dive into that, you know, like Gyrocopter, sure, no worries. I played that back in 2014. Warlock, no worries. I played like 100 games of that back in 2017. Kairi, meanwhile, he's just got like this hero pull, which he absolutely excels at and is absolutely like god tier on. And then he's got a few others as well, which he's able to flex to if his team requires him as well. So, you know, there's a big difference between the POS 5s. And I think Kairi kind of comparable to like Ari in that way as well. Another new player, which has a slightly smaller, but very, very kind of mechanically excellent skill pool of heroes they can dive into. But we do have the draft now available too. Is there one more thing you want to say before we get into it? We can go draft, it's fine. But what year did you say Puppy played Gyrocopter? I think I just pulled a random year out my ass. 2015? No, because I thought you actually got it right. Because I just double checked. I was about to be so impressed if you were to get it correct, but no. I was obviously talking about that year. Yes, Tias. It was 2013. He lost a game of Gyrocopter where he had bottle treads and a claymore on Na'Vi. That was his build. It's actually so much fun going back 6 years and just looking at items that heroes bought. It's like, what? Why are you buying this? But either way, that's back in the day. Puppy, of course, he's played 2 competitive games with Gyro. Will he get to 3 today? It's probably not. It is banned out. Yep, absolutely. That one's going to be taken out the pool. No surprise there as well. Gyrocopter has been the hero of the qualifiers, I would say. This has been one of the consistents. And we're going to have Quest Esports pulling out that Phoenix. I'm so happy to see a Kaori Phoenix. If there's anything you want to pull you through a qualifiers, then this is the pick. I think for start with, as soon as you see Kaori Phoenix, you need to understand how he actually plays this hero. Not in regards to his teamfight contribution, but the exit of laning phase. He is a Phoenix player that will park himself in front of his safe lane tower. He will keep pushing out with Fire Spirits. If you go to dive him, he'll Icarus dive away, disengage from the fight, use that egg to delay and allow for TPs to come in, be it from Amar, Noob, or whoever's just ready to capitalize on that position. And for Secret, you either accept that and go, okay, if your Phoenix is going to farm at the safe lane for free, we're going to smoke gank your carry and punish the fact you can't help him, or you overwhelm the Phoenix and truly take down this tower and don't give him a place to just get his way to some 25-minute timing on Hex. He does it so many times, but it's because teams aren't just understanding how to get rid of this Phoenix parked in front of that tower. Yeah, he's so annoying. You need to get some catch. You need to get some pressure to put on him. Treant Protector, probably not that, but definitely something that's going to be comfortable with playing. So I didn't ask you, by the way, probably the юу most important байцгаана. question. За дуу муу юмнууд нь асуудал байх гэж найдаж шүү. За байж байгаа. Бэлэг дээр жоох нэмээд өгч дөө. Арай л сул байгаа юм шиг байна. За одоо ерөнхийдөө гайг болж байгаа. Өөрөж жоо саналж байгаа намцах хэрэгтэй юу би? За финал дээр юу гэж бодож байна? Quest гараад ирэх уу? Тэгээ ер нь Quest сүүл ирэхийг авах уу? Тэгж л бодож байна да. Нэг өөр бодсон ч юм алах дөө. Ямар нэгэн байдлаар Quest бол хожлыг авнаа л гэж бодоод байгаа шүү. За Secret би өөр асуудалтай байгаа. Юу яагаад хүзүү гоёдсан? Илүү хөдөлгөөн хийж болох болчлаа. Гүлгээ ахта TI гэж үгээд. Мэдхгүй дээ. Secret барах юм болоо да Quest-ийг. Барахгүй л гэж бодоод шүү дээ. За Secret-ийн хувьд бол ямар тааш Naga, Gyrocopter, Faces, Voidis, Shadow Demon гэсэн баатруудыг бандаад, Quest-с East Spirit, Doom, Templar Assassin гэж бандаад, эхний сонголтыг Phoenix оруулж ирээд, за Secret-с болохоор Treant оруулж ирсэн. За тэгэнгүүт нь зөрүүлээд Blood, Ember Spirit гэж бандсан юм байна. За Secret-ийн хувьд бол Primal Beast-ийг бандсан. За тэгэнгүүтээ Puncture оруулж ирсэн. За тэгсэн чинь Quest-с Shaker болон Skywright Mage гэдэг. За Pango-гийн голын зам учраас ер нь бол 5000-д Shaker өгөөд Pango-гийн Game болгочих гэж байгаа юм байна. За тэгээ хойноос нь мэдээж Sky-тай. Би болохоор энтгийг барах юм санагдаа. Secret юу слот 2 слот байгаа шүү. Тийм учраас Entity 1 слот авцсан. Одоо үлдсэн 1 слотыг хэн авах вэ гэдэг асуулт л байгаа. Entity бол гардгаараа гараа явцсан шүү дээ. За Secret-ийн 3 дахь сонголт Downbreaker орж ирж байгаа юм байна.
we've been seeing some offlane shakers. I'm not opposed to it. I just feel Miracle сургаггүй юу? Сургаггүй. Miracle гэдэг юм чи юу лээ? Юу лээ Dota тоглолдог лөө. with no fear. When you're an offlane, you're naturally a little bit more XP starved, a little bit more gold. Сургаггүй. Ер нь нэг 7 хоногт нэг удаа модоо бол Miracle-ийн талаар энэ хүмүүс нэг асуучих юм те бас. За Secret-ийн бүрэлдэхүүн бол одоо харагдаж байна да. Болын зам дээр бол армил байгаа. Юу Papi тоглож байгаа. Хэвэндээ. За Rubik-д бас Fisher аавна гэж байна. Sky skill-нуудыг аавна гэж байна. За ер нь бол нэлээд гоё сонголт болчлоо. Хоцсон нь. Одоо хоцсон баг н дараагийн шатанд Luna Galaxy багтаа тоглох хэрэгтэй. Luna Galaxy-тэй тоглоод тэндээс тэр хоёроор нь хоцсон. Яа шууд ирэх аавна. За YouTube ямар нэрээр явж байгаа юм бэ? ABC Sports гээд явж байгаа. Entity-тэй тоглохгүй мó? Entity-тэй тоглохгүй. Entity ирэхээ авцсан бохгүй юу? 2 слоттой. Тэгээд 1 слотыг нь Entity авцсан. Одоо lower bracket 3 баг үлдсэн. Тэр 3 л одоо ер нь хоорондоо үзнэ гэсэн үг. Өглөө geek манай автодрафт хийлгэжлээ. За би өстө тэр тоглолтыг үзээгүй өстө бүр эргэж шагаач чараагүй. Хожигдсан байна лээ тэгээд. Нормальны geeks-лээ тоглоно гэсэн тэр яасан бол харин хожигдсан. Toby went for the vessel into Blink Dagger, tried to go for a couple of team fights, and ultimately kind of destroyed his own game. He wasn't able to continue scaling, and we see in a lot of these 40-50 minute games that Brewmaster hasn't itemized or got into it. Your pandas just die pretty quick. Sven's Secret-д Siflane дутуу. Fused-д муу адил Siflane дутуу. Physical damage heroes right now in the meta. Аль талдаа Siflane-ууд нь дутуу харагдаад бах юм. За харъя да. За Downbreaker эсрэг Lent гэдэг ер нь жоохон хэцүү дээ. Downbreaker-ийн Star Breaker буюу нэгдүгээр скил нь бафлагдсан. Дээрээс нь Solar Guard ингээд ultimate skill нь big bit-тэй байхад станддаг болчихсон. Нэлээд төвөгтэй байгаа. Pango is Shaker дэс хэрэг юм бол. Shaker нь илүү шүү. Pango ер нь яаж чадахгүй. Pangod бол үзээ авахгүй. Яа би бүр яг суудлаа. Суудл өнцгцэн шиг л байгаад байгаа. Ямар хэцүү юм бэ юу? Өдөө гоёцсон чи бүр яг яаж суухаа ойлгохгүй наа. SMG тэгээд сүүлчийн боломжоо авчихлаа шүү. Одоо Western Europe-ийн сүүлийн слотыг хэн авах вэ гэдэг л асуулт байна да. За Sven TBX 2 батрыг бандж байгаа юм да. Attribute өндөртэй 2 батар. За Q-ийн position 5 нь Phoenix юм болоо, Sky юм болоо. Phoenix болов гэж бодоод байгаа юм. За Q-ийн сүүлчийн бан. Дахиад Siflane-ыг бандна. Medusa банд чинь. За тэгэнгүүтээ Luna авсан. За Secret дээр Jack гэдэг сонголт гоё яригдаад байгаа юм. Juggernaut тажиг харагдчихээн. Өөрч нэг тийм онц харагдаж байгаа бат харагдахгүй л байна да. Өндөг зөгчж болно. Бас дайжгүй дайвг нь. Jack дайжгүй харагдаад байгаа юм. Өөрч юу байна? Lifestealer аавна гэж байх уу? Sky эсрэг жоохон тоглох жоохон төвхтэй те. Stark сонно те. Байж болох лээ. Troll бол бүтэхгүй юм байна л да. Troll-ыг бол Catla хийчихвэл юм байна. Тэгэхээр ер нь Lifestealer Jack Stark гэсэн хавцаал очих юм болоо да гэсэн чи Razor оруулаад ирлээ. За Crystallis Razor тоглох нь дээ. За Yamichi Rubik, Epic-ийн Downbreaker, Armel-ийн Pango, Papi-ийн Trent гэсэн сонголт орж иж байгаа юм байна. За Quest-ийн хувьд бол 5000-ын Luna,
Hobby-гийн Brave Master, No-Hobby Earthshaker. За Omari Sky, Kaori-гийн Pango, Yukin, Phoenix гээд position 5 дээр Phoenixтэй 4-ийн Sky-тай байна. За Red чинь нэг лунаад нь алдчихар яах вэ? За фармда тэгээд явчихна. Авклад фармд нэг ивэл яач чадсан гэхдээ надад secret айгу дажгүй драфт хийсэн юм шиг харагдаад байгаа юм. Эсвэл үгүй юу? Зүгээр л би тэгж бодоод байна уу? Над ягаад ч юм secret-ийн драфт нь зүгээр юм шиг харагдаад байгаа юм. Би эсвэл буруу хараад байна уу? Нүд харахтаа жоохон буруу байгаад байна уу? За тоглолт эхлэхээс өмнө share-ийг мартав. Like дарахаа мартав. За тэгээд дээрэс нь Цэнэглэлт таталтыг бол хийсэн хэвээр байгаа шүү. Цэнэглэлт таталт хийсэн хэвээр байгаа. За хөрхи Амарыг маань хөөцсөн юм шүү take use гэдэг. Үгүй штэ. Хөөсөн юм байхгүй зүгээр гэрэн дээр ер нь бол нэг маань авширсан. Хөөе Амарын үнийг нь өсгөөд тэгэл за тийм үнэтэй бол авахгүй гээл. Тийм л юм бас. Түүнээс бол нэг элдв болсон юм бол бодоогүй. Honestly, in quests way a little bit for this game number one. I don't know. They have the delaying tactics to not kind of fall victim to this. Whoa! All right, we got a party going on the bottom left side of the map. Skanking in the botlet. There we go. Oh, I really enjoyed that. That was good. That was great. What a hype start to the series. But anyway, the stream didn't see that, and they're just hearing us do that for no reason. I hope so. I hope not. But yeah, I don't know. Do they not have pushing problems on the side of Team Secret? That is my biggest concern right now, is that they're not going to be able to end this in time before we've got like a Shaker, Agdams running around the map. We've got like this Phoenix Refresher, Hex, this Luna's getting farmed, you know? I don't think they have pushing problems because Quest is the lineup that needs to push first. So there'll always be team fights where if Secret with their reactionary lineup can play correctly, they will be able to take it. And oh no, Kaori's got the bugged cosmetic. I can just see his blue little Phoenix things going everywhere. Yeah, it's a laser show. Jesus. The rave doesn't stop. Meanwhile, Chrysalis, he does get the bounty rune, but does take a bunch of damage for it as well. Yeah, that's from the new summer edition, right? I don't know. I don't know if it is or not. Or is it just a? I'm actually going to double check. Where did this come from? I mean, they changed the shaders and everything, so there are a couple of issues. Okay. And this is one of them. The mini-map is another, but that seems to be sorted out now. But yeah, going back to your question about the pushes, I think Secret are excited to allow quests into their territory to then counterplay them and then look to win the fight with enough resources to push back down the lane. And of course, if either team gets an advantage, they will look to continue smoking and making the aggressive plays. But I don't think Secret's too concerned about we don't have traditional tower damage. But, you know, Razor can go AC, Dawn can go Desolator if the game's very good. There's ways for them to play it out if they need to, and if they deem that to be a problem later down the line. Yeah. Well, we're going to see this Earthshaker into Pangolier matchup once again in the middle lane. Now, we've seen this one quite a few times now, and it does seem to be... Тэнд бол хамаагүй илүү л харагдчихэв Q-тэй бол Mic дид харин тийм Mic контракт маань. За sorry. Яагаад дид гэж. За өөр тэгээд өөрийн стрим хийгээгүй. Жохо сонирхол биш. Месатриктэй юу явахд гоёсаа. Миний сая тэгээд 1 минут ярьсан юмыг сонссонгүй те таад. За өнгөрсөн. Дахиж ярихгүй. Залах үрчлээ. Яг 1 минут сая нэг амир хэрэгтэй юм шалтсан чи сонсоогүй юм шүү дээ. За Omari Sky гарах нь батар та. Уг нь. Энэ Phoenix Sky гэдэг хоёр батар хоёулаа гарах нь батар.
За даунбрикерүүд ер нь хүчтэй байгаа да. Даунбрикер ер нь хоёр л өөр айтем билдтэй тоглоодсон. Нэг нь болохоор плейт мэл аваад сабертэй тоглоодсон. За топ дээр киллийн оролцоог бас амжилттай осоо. Crystal's-ийн first blood орж ирж байгаа. Нөгөөдг нь болохоор Deso авдаг билд. Аль аль нь ер нь бол тоглолтдог хүнээсээ шалтгаалаад хүчтэй байгаа длээ. Энэ дэр бол гэхдээ плейт мэлтэй билд нь нэлээд дажгүй байх юм шиг санагдаад их юм. Плейт мэл аваад нөө сабертэй тоглодог. Мэдээж ихний айтем Facebook Soul Link-тэй тоглох нь угаасаа үнэн шүү дээ. Тэ? За статлинг завсан амжилтгүй тийм ч гоё бол болсонгүй. За өөртөө жоохон хараас аваад эхэллээ. UB Warrior гэдэг багийн коуч нь Табаа юу? Коуч гэдэг юм байх тэ. Хоорондоо ярилцж байгаа драфт авч байгаа хөө. Нэг коуч мөвч гэдэг юм байхгүй хаа. Одоо энэ Монгол коучтэй хоёр баг байгаа шүү дээ. Нэг нь топ байна, нөгөөх нь IC байна. Яг коуч гэдэг нэрэнд ор явж байгаа гэвэл тэр хоёр л байна дөө. Өөр нэг тийм амар сүртэй коуч мөвч инглээд иглээ гэсэн юм бол нэг байхгүй шүү дээ. Ерөнхийдөө тэгсэн гэсгээл хоорондоо холио солио гээл тэгэл ерөнхийдөө тэмцээн уралдаанд оролцоод яваад байгаа баг. За сая Тоби Омар хоёрын дэмэж нь орсонгүй дээ. Тэр Brave-ийн нэг 2 дугаар скиллийг шийдчихэд тойноос нь шот явуулаад magical damage үзүүлчих гэсэн чинь шот нь төрүүлчихээд дэмэж нь ажилласангүй гэж орж байдаг юм. За Cross юм байхгүй Star Pick эргүүлсэн Cover өгөх нь ойлгомжтой хаа last hit-ийг нь эпиц хийж байгаа юм байна. Инкснер kill яарцаа 2 тэг болсон 4 минутын усан. За доошоо гүөхстэй байна да нөгөө бивд. Дээдлийн рүүнийг нь Rubik шахацсан учраас доошоо гүөх нь нэр нь ойлгомжтой да. За Swatch Pack-лгээд 2 range-д авчлаа. За Армел маш эвтэйхэн лендed байна. За гэхдээ 6 динаа юу хийлгцсэн байгаа даа Армел явд. Тэгээ ер нь бол байж бол хамгийн дайггүй ленийг хийгээд байна да. За Topic-ийн хувьд бол энэ чинь ер нь л унж байгаа юм болов. Stat link-д холбоолцсон байгаа даа. Last hit-ийг нэгтээ Papi хийсэн. За зохиж амжих байсан да. Papi яага зохиж юу? Crystal-с хангалттай нэг зохиолтыг хийх байсан да. Хай. Зурсаха. За өнөөдөр чи 2 best of 3-тай. За нэг нь бол энэ Secret Quest-ийн тоглолт. За энэ хоёрын хоцсон баг нь Luna Galaxy гэдэг. Давай лама энтрийн багтай тоглох хуваартай байгаа да. За фишэрж байгаа л авч байна. За Swatch Pack-ыг бүтэн дааж ах юм. За бүтэн авч ийн гэж баг бүтэн өгчлөө дөө. Хүчээр. За доотлын линж байгаа хэцүү байгааднаа. Яалчгүй Razer Trinity эсрэг тоглож байгаа болохоор хэцүү байгаад байна. Уг нь айгүй гоё хоёр баатар байгаад байдаг. Brave Sky гэдэг. За donation дуурж байх юм. За уугнаагаас tax гэсэн утгатай donation орж ирсэн байна. Thank you. Та одоо ямар юм илүү дуртай юм. Тэгж хоошоо тэгж харддаг үстэй. Thank you tax эдэлж үзчихээ. За high grand final өнөөдөр үгүй. 9 сарын 3-нд шүү. Тэр IC-ийн тоглолтыг л асууж байгаа бах та бодвол. 9 сарын 3-нд Misa TV дээр явна. First game юм уу те? Эхний game. За 6 минутын power run. Доор илүүш рүү унгаарсан. За Yami чинь холгуулад байна да. Тэлхэнс хийгээд байгаль руу оруулсан. За тийм ч амжилттай байж чадсангүй. За Тоби дахиад өгөхөд өглөө. Тоби баг 3 унчуу яач вэ? Баг 3 өгсөн хаа Тобигийн хувьд. Сайхан өгч байна да. Чекп хийдэлж байна да. Тийм байна 3 өгсөн байна. За Тоби Arcane Boots мөс авч тоглох юм байна да. Ер нь бол за FPC эргэж хаймаа шийдсэн баг Kaori баг өгөхээр харагдаж байна хөөе. За Cross Dive-гээд холдсон, зайг авсан. Нийтлүүлсэн байгаа. За Raindrop-тай учраас гайгүй юм байна. Fade Bolt хийгээд алахгүй юм байна хонос нь. WEU Final гэж юу юм болоо? Нэмэртнэ. За асуултаа тодорхой тавил
тодорхой хариулт өгч болно шүү. Асуулт нь гол нь тодорхой байх хэрэгтэй. WEU гэхээр West Europe гэж байгаа юм болоо да тий. Тэгжил байгаа хаа да. Би тэгж ойлгож болохгүй юу? Өнөөдөр зүгээр сүүлчийнх нь өдрөө түүнээс нөгөө Grand Final Mile гэсэн юм байхгүй шүү дээ. Entity нэг слотыг авцаа. Одоо нөгөө сүүлчийн слотын төлөө 3 баг тоглож байгаа юм бол. За сая Poppy хаалгаар орох гэж байгаа амтсангүй дээ. Луна Ретро-ийн дүүэл ирнэ. Аль нь шахав? Ретро. Ретро те. Тэгээд лейт гейм гарвал би зөвл бодож байгаа юм байна л да. Лейт рүүгээс авста квест барахгүй юм байна л да. Ага би үсэд энэ. Дафласо билдийг задлаад статикийг залхангууд нь топи TP out хийсэн. Тир 2 дээр бууж явах юм. За Пангогийн сайлцсан байгаа. Армал ролыг танд хийх юм болов? Үгүй юм болов. За дээр эпици дээр килний оролдлого явсан. Гэтэ тийм амжилттай болж чадсангүй. За армал буугаад ирсэн бас. За ядчил яар гэдэг шиг. За TP out хийх гэсэн ролыг тандра хэрэгэлсэн 2 мөргсөн. За Каври Караус та юу байхгүй. Энд ч нэг мөргүүлээ тэгээд өгч байгаа юм байна да. За тэгсэн. За ингээд 5-1. За би early mid game дээр quest-ийг илүүгээ хэлсэн. Гэсэн чи quest бүр яг dot-ын лэнээс эхлээд ер нь шавшуулаад эхэллээ дээ. Лэт дээр барахгүй л гэж орж ирээд байна да quest-г. За Crystal-с айхгүй эргэж хараад бараг задлалтан да. Тэр топ ивгүй байдалд орсоо. Урдуур Natch Scrap 50. За гайгүй маань. Natch Scrap-ын жоох оройтоо ороод ирлээ. Тагтаа орж исэн бол топ бараг үхвэсэн да. 6 үрж амжаагүй байгаа. За нэг Chrome-тай, уурнтай, Magic Stick-тэй, борготалтай, Raindrop-тай өөр юм алга да. Топ ич бүрстэй гунигтай гейм хийж ин да. Network-т дөнгөж 2700. Маш л хэцүү гейм игээд байна. One other question I was thinking about earlier on. I think this diffusal blade is going to be kind of insane for Pangolin. Like, can you envisage them having some mana issues, especially on like Shaker and the Scarth as well? You know. За IC-ийн тоглолт 9 сарын 3-нд тэр чи юун дээр үлээ? Misa TV дээр. За мини кастаар явна. Гэхдээ цаг нь хідээс байлаа. За би цагийг хараадах юм. Йоо. Хүзүү гайцсан ч бүр амар лайтай байна. Тухтаа хөдөлж болохгүй ингээд. Заавал нэг тийм ядаргаатай санагдах юм. Орой 7:30 юм шүү дээ. Манай цагаар орой 7:30 юм байна. Лед quest илүү байлгүй байх вэ? Би лед гейм дээр secret-ийг илүү гэж харж байгаа. Razer Luna 2-оос Razer нь илүү тэгээ Pango угаасаа түүхтэй байх нь ойлгомжтой. Ардаасаа Rubik-тэй. Тэгээ Trint-тэй, Dambrick-тэй гээд BKB control-тэй. Ер нь надад бол secret бол шавшаад гарч байгаа юм шиг л харагдаад байна. Geek яасан бол Geek хожигдсон. Blacklist-д хожигдоод. TI явах мөрөдөл дараачлаар 1 жилээр хойшлсон. Өчигдөр темплар гоёс шүү. Өчигдөр Сүхэгийн темплар үжтэй байсан. Дэлхийн тэр лайкн бүр юу вэ? 2 чон явуулаад Wi-Fi-г зод жалааддаг нас. Тэр бүр амар те. 2 чонороо triple kill энтер хийж мэгээд. Тэр бүр саваас шүү. 3 геймдэр бол лил болстой үнэхээр л амар байсан. Юу наач голын замын Rubik юм уу? Флактертэй тийм шүү. When you look at Secret's heroes, Rubik likes to play on 8th lens cast range. Tree will always be in the tree line with some shard invisible. Dawn on the other side of the map reacting with Solar Guardian. Тэ, ер нь бол драфтн дээр тэр Faces Void, East Spirit гэдэг хоёр баатрыг бандаал тэгэл ирүүсэн манайх хожиж байсан мэлээ шүү дээ. Амар амархан тэр хоёр баатрыг бандаал тэгэл ерөнхийдөө хоёр гейм бол жиг шавшсан шүү дээ. Сүүлийн тоглолтыг бүр алсан мэт дээ.
Жинхэнэ элэг дөрвөр мөлхүүлсэн шүү дээ. Сүүлийн тоглолтын дээр. Тэгээд лил бол амараас. Та тэгэхээр өчигдөр тоглолт үзсэн юм байна те? Опа. Шакилтлаа нэгэ хийлээ. Нэгэ игэрээ. Шакла Рубик далтлаа шүү дээ. Гэсэн чи Рубик нүгцсэн юм уу? Оо чавс. Камбэк л гоё байсан гинэ. Камбэк гоё байсан. Ер нь юуны IC-ийн тоглолтыг үзэхэд бүр үнэн гоё болцоо лээ. Үнэн урамтай л. Үнэн урамтай л. За би ер нь бол Q-стыг дэмждээ шүү батгүй бата. Би уг нь бол багийнхаа тал баймаар л байна. Даанч нөө голд яг сансан шиг пангог чигж чадсангүй. Армелыг бүр жийж гарч ирэх хэрэгтэй байсан. Гэсэн чи тэгж чадсангүй. Доор тоби бүр фидлээд баларчлаа. Лунагийн нэтворк бас сансан шиг гоё яж чадсангүй. EPC ерөөс үгсэнгүү. EPC-г уг нь ядч нэг 2 алдсан бол. Тэгээ ер нь бол яг бодсон шиг юмнууд болсонгүй. Өн бодсон шиг юмнууд болсон бол айгүй гоё болох байлаа. Тэгсэн чинь тэгсэнгөө. За би таад зүгээр үж ягаар бүсээс ямар багууд TI-ийн сүүлчийн эрхийг авсан гэдгийг хэлээд өгье за. Мэдгүй хүмүүс бас байж магадгүй те. Maybe штэ. За China, На, Са, Eastern Europe, за C одоо бол Western Europe хамгийн сүүлийнх нь. Яа, хятад бүсээс за хятад бүсийн хувьд бол ганцхан слоттой байсан. За томчууд бол оролцсон. Team Master, Extreme, Inutus Gaming, Azure Ray гэх мэт томчууд оролцсон. За гэхдээ сүүлчийн слотыг Azure Ray буюу багийн бүрэлдэхүүнд нь бол за All буюу хуучны тоглогчд багтсан Somnus, Chalice, Fighter Low-тэй бүрэлдэхүүн авсан. За ингэснээр сүүлчийн DPC дуусж байгаа. Хятад бүсийн хувьд бол. За дараагийн бүс North America буюу На. За На бүсийн сүүлчийн слотыг Nons авсан. За Дендигийн баг буюу B8 хилдэг 3-т үлдчих чадсан ч гэсэн сүүлчийн слотыг бол авч чадаагүй. Тэгээ Nons-ийн хувьд бол багийн бүрэлдэхүүнд нь K1 буюу за та ер нь бол K1-ыг одоо мэдгүй юм бол байхгүй бах. Та ер нь бол алдаатай хүн штэ бас. Өмнө Beast Ghost багт тоглож исэн. Beast Ghost-оос G-гээд тэгээд Nons багийн бүрэлдэхүүнд ороод за тэгээд хойноос нь Gunnar, Mo, Delis ямсан. За тэгээд энэ Gunnar ч Gunnar гэж дууддаг лөө. За тийм. Gunnar. За тэгээд Mo, ямсан гэсэн тоглогчдыг сая дэлхийн авраг дээр IC хоцсон. За тэгэхээр North America бүсийн сүүлчийн слотыг Nons баг авсан байх нэ. За South America буюу Sa бүсийн сүүлчийн слотыг ямар баг авсан бэ гэвэл гол нь South America-ийн хувьд бол 2 слоттой байсан. Тэгээд KT Stars, Thunder Hurricane гэсэн 2 баг бол сүүлчийн слотуудыг авсан. Энэ South America гэхдээ 2 слот өгч яг ямар ацаа яадаг байна те. Зохион байгуулж байгаа зэн давууллаа. Нэрээ тийм ш те. Нэрээ зохион байгуулж байгаа болохоор 2 слот өгсөн юм ш. Яа түүнээс энэ суугуудад одоо юуг нь өгдөг байна fuck. За Thunder Hurricane-ийн хувьд бол Knight, Slatam, Elish, Knight. За Knight гэсэн 2 хүн байгаа юм байна. За тэгээ MJZ гинэ. За KT Stars-ийн хувьд бол нөө нэг Alice Latam тоглодог байсан. Analog, FCR, за King Ardy, за тэгээ KG Constable гэсэн 5 тоглогчийн бүрэлдэхүүнтэй авсан байна. За Eastern Europe-ийн сүүлчийн слотыг Virtus Pro. За энэ бол угс тодорхой байсан дөө. Critical Squad X-тэй. NoXy сая уу FNG гэсэн 5-ын бүрэлдэхүүн ер нь бол авсан. Энэ бол угсаа тодорхой байсан. За манай Аз бүсийн сүүлчийн слотыг SMG авсан. Midonаар удирдуулсан No1-ыг багийнхаа бүрэлдэхүүнд нэгтгэсэн. Splendor Midonтай голын замын No1, Offlander Masros, за тэгээ position 4 Drafo, 5 дээр Yanuel, Januel, Junelтэй. За 3 янзаар дуудаадсан. Гуруулыг нь хэлж байгаа шүү би. 3 нэрийг нь гуруулыг нь мэддэг байгаа шүү гэдэг шиг. За нэг ийм баг авцсан байгаа даа. За Western Europe-ийн хувьд бол 2 слоттой байсан. Тэгээ сүүлийн слотыг нь Entity авсан бол одоо нэг л слот үлдсэн. Тэрийг нь гол нь хий авах вэ гэдэг том асуулт биднэрт үлдсэн байгаа даа. За нэг юмрхөө. Сая топыг алах гад үзсэн чи топи ультимейтэд задлчлаа.
За Кыргызстанд Апер дээр хожигдоход Void банд савсан ч та манайх Void-оос харшилтай юм шиг үлээгээд. Гэхдээ Void энэ бочин дээр аим хүчтэй байлээ. Гол нь Void хүчтэй гэхээс илүү counter pick нь айгүй сул байгаад нөө ямар ч тач Void гэдэг баатар айгүй хүчтэй байгаад байгаа. Одоо сая гэтэл Secret Faces Void-ыг бас бандж байгаа сте. Сая гэтэл Faces Void-ыг бандсан штэ. Тэгээд бодохоор Void гэдэг баатар нь өөрөө хүчтэй байгаа юм л да. За энэ нэг стака баг Shaker баг авч магадгүй болох та. Echo-гээд авчиж болж байна. Эсвэл унаа нэрээ зүгээр авчиж болж л байна. Нэг Echo-д авчдیں۔ Да. Stackles байгаа л. Энэ баг Echo-д авах уу? Void угаасаа бандуур. За тэр яах вэ нэр хөөе? Сонноос ч гэжтэй. Йоо, нэр Collector's Catch-ийн авсан хүмүүс байгаа мó? Тэр антимэж унгаас хүмүүс байгаа мó? Сэтмит сонирхдаг хүмүүс байвал 8 сарын Collector's Catch гарцсан байлаа шүү дээ. Өнөөдөр өглөө яг каст дуусаад Facebook хальт ухсан чинь өглөөний 6 цагт апдейт орж ирээд тэгээд ерөөхдөө бол ганц нэг юмнууд шинжлэгдсэн байлаа. За blink timing-ын дээр smoke-лаад үзсэн тэгээд нөө болчлоо. Буцаад лейн руу явахаар шийдсэн. Бид нь гэхдээ дахиад гоё юм хэрэгтэй байна те. Энэ Collector's Catch гэхдээ тэгж амар гоё санагдаагүй байна да. Дахиад нэг тийм гоё юм хэрэгтэй байна. Бүр яайда гэсэн нэг тийм гоё юм гаргаж ирмээр байна. Бүр нэг шүс гоожмор. Ямар гоё юм гараад ирсэн мэ гэмээр. Battle Pass-ыг авч хайчаад одоо оронд нь нэг хогийн юм гараад ирээд байгаа юм санагдаад байгаа юм да. Нэг хоёрын оронд юмар манидыг гаргацаагаал. За топикууд бол одоо өлтийн. Байгаа. За задлсан. Иргэд асан кристалл синуудаа үхэжтэй. Эко тусаа. Энд ч юм дарсан. За наанаас нь бүр Solar Guard хийж ягаад дуусгаа ичлаа. Өвжи хүртэл хийцэн байсан. Ролыг тандра орж ирсэн. Нөө бонсон кристаллаас үхсэн. За Eclipse-ийг дарсан байгаад байгаа. 5-2 мэгтэй эндээс гарах боломж байхгүй те. Исоош баг л. За хийлэд одсыг дарсан. Иргэд дарсан гэж юу? Өндөг дарагдсан байгаад байна. 5-2 гунсаа. Өндгийг бүгдээрээ зогсож байгаа дуусгасан. Армайлын double kill, triple kill армайл. Тэр цааталт нь топи өгөхөд өглөө. Gangster killer за 9-2 болсон. Team Secret. Маш хүчтэй байна. IC Myanmar-тай хэзээ тоглох юм бол 9 сарын 3 тоглоно. За энэ асуултанд маш их хариулж байна да. LC-гийн нөмрөг Immortal Market дээр гараад ирсэн хог байна гинэ. Тэр чинь гэтээ хэсэг зургийг алдаа гэсэн. Одоо буцаад засагцсан. Яг хэсэг зурт ерөнхийдөө бол тийм алдаа болоод тэгээд тэрэн дээр тавьж амжсан хүмүүс нь зарж мараад айгуу гоё болсон юм шиг л. Яа. Зүрхсээ Rubik Eclipse-ийг аваад буцаагаад хийчлээ. Ямич. Энд ч одоо хараарай. Матч Eclipse аваад буцаагаад зөрүүлээ гээд гэрнэж хийж мэдээд ямич бүр амар их хэмийг ажиллаа. Зүгээр зээггүй. Зүгээр шүү дээ. Тэрэн чинь хариулах гэж сууж байгаа юм чи асуудалгүй шүү дээ. Гурвалжангаа ингэж гуруулаа ирээс юу фармчих юм уу? Та 2000 юм нөө байл нэг л авахгүй. Гуруулаа ирээ фармчих юм уу те? Нилээ ядуу байгаа юм байна да хөрхий. За армал бүр яг л тоо ирж байна. 4 техник мэг ч юу вэ? Амар биш үү? Яг л плеер болцсон яваад байна. Shaker-тэй бараг л тэнцүүлэндээ гараад ирсэн. Панго авчаад. Тоби болохоор энд бүр яг л фидлэх юм. Байн бай ирж өгөө. Тоби ч одоо ингээд бараг миний мэдж байгаагаар бараг 6 өгчлээ те. 5 өгчүү. Зогсоо зэгүүд өгч юм да Тоби. За 2000-ыг харсан да. За Eclipse дарцсан. Papi өгчтэй. Өгсөн Papi. Papi copy басаа.
За Кристад Speaky Big Farmsаар. Яа, энэ Армелийн нэтворк юу вэ? 9000 даваа явцсан штэ. Ямар алдаатай хүн бэ? Шекертэй лэндж гарч ирчээ. Тэр доотлын дан дээрээс triple kill хийгээд ерөнхийдөө амьдрал нь бүр амар гоё болчихлоо. Diffuse play blink ч гэх шиг. Одоо араас нь Agnim уу эсвэл юу вэ? Shard уу? За энэ Kauri бариулсан, TP out хийгээ зогссон амжилтгүй. За 30 секундын дараа төрөөд эргээд алхаад явах нь дээ. Бас тийм те мөнгөөр худалдаж авч болох Arcana Persona. Гэхдээ нэг тийм даалгавар биелүүлдэг юмнууд ер нь бол Dota-г айгүй гоё болгодсон шүү дээ. За Fisher ч жаад Mystic Flare-ыг унгаагаа шууд суурин дээр нь дуусгасан. Echo-го хийцэн нөөв. За өөрөө бол одоо энэ ч торгуулаа төлөх ёстой. Өгөх нь ойлгомжтой. За Армелийн 5 даруулсан килийг ямар та зогсоочлаа. Тинчээ Варта гэдэг мэдээллийг бол авсан. За ингэснээр 13 4 болсон да. Papi гэхдээ уг нь хэлсэн баймаар юм. Түрүүн яг өөрөө энэ ч гүүж яагаад өгсөн шүү дээ. Яг энэ ч өгсөн дээ. 33-ын дүүмийг үзмээр байгаа юм да. За TI хол байна да. 2 сарын дараа үзэх боломжтой гэсэн үг шүү дээ. Үлдээ 2 сарын дараа 33-ын дүүмийг үзэх боломж байна да, бро. Үе камбэк хийгээд байгаа юм уу? Хажуудад байна. За TP out-ийн амжилтгүй өвчийг ажлаа. Map-аас гарах оролдлого амжилтгүй map-ын дотор нь үлдээсэн. За Ямич тэнцээ Санрыг нь юу ачлаад авчлаа да. За энэ гейм дууссан баха. Би энэ гейм дээр нэг л квестиг эргэж ирнэ гэж яагаад ч бодохгүй байгаа даа. Сүүлд луна авдаг яг зүв байсан уу? Аа? Өөр баатрууд байж хахад луна яг зүв байсан уу? Над луна бол нэг тийм гоё байсан гэж бодогдохгүй л байна да. Рубикийн хэсэг штэ. Мэдгүй. Рубик ч одоо луна дээр зүгээр дараал хүссэн скил аав штэ. Алийг нь авч болно. Энэ гайм чирэн бол биз дээ. Сая би юу хэлж вэ? Ямар мохоо хэлж вэ? Ер нь доосон баха. Хай. Сая би ёстой гэж хэлсэн шүү. Яг тэр хэцүү бэ? Дэмжиж байгаа баг маань шороо идээд харж өсөлтөхгүй нэгтэй байд юм байна шүү. Би ч одоо нэг олон баг дэмжээгүй дээ. За энэ ч смоклцсан байгаад байгаа. Смоко заадлаа тэнцээ деварт хийсэ. За омоор энэ ч solar crest тавна гинэ. За тэнд нэг агним бэлэн болцсон байсан. Хэний агним бэ? 5000 агним байсан үгүй юу? TI2K гэдэг нөхрийн агним байсан үгүй юу? Ой, TP out. Ой, гарлаа наачаа. Бараг гарах гэдэг юм шүү. Боо 2 үсдэг нэ, боо 3 байх хэвээр. Яа энэ ч тийм Fisher Mystic Flare унгаас омоорч бараг л үхээд өглөө тэр цаана Eclipse задлж чинь үхэдгүй. Йоо чүү айл үхлээдэ гэдэг шиг. За 5000-ын ч унаад өгсөн. Ямич рүүлээ Eclipse-ийг задлаа дуусгасаа. За. Энэ гам ингээд дууссан хаа. Хожигдсон баяртай болно. Хожигдсон дараа жилийн TI-ийг хүлээн. Хожсон баг нь дараагийн учраа Luna Galaxy гэдэг багийн эсрэг тоглоно. Гэхдээ best of 3-аар тоглож байгаа учраас энэ хоёрын хувьд бол 3 тоглолт гарах магадлал маш өндөр. 41-ийг задлж өгч бүгдийг авлаа. Арай л амар байна. Snap anti унгаахад хэцүүхэн л байлаа гинэ. Тэр Snap хоёрын нэрээ хөөх юм байлаа шүү. Anti-mage бас дайжгүй арга. Гэхдээ л мэдгүй байна. Надад бол энэ Collector's Catch нэг тийм ч гой санагдаг байна. Дэмжих битлэгч ондоо шүү. Нулимстай л нэ. Би тоглолтыг хэлсэн штэ. Secret ер нь хожих байхаа гэд.
Secret-ийн draft айгуу гоё яригдж байна гэд ярьсан да. Late game гарчвал ер нь дийлэхгүй дээ гэд. За no op энэ бариулсан л гэж орж ирээд байна да. Үсрээд гараа авчиж байгаа мэн өө. Луна Galaxy чинь нэрээд ажгүй баг байна лээ. TI дээр уулзъя л гэд байлуу энтиг. Харин тэгжлээ лээ. Энтиг ихтэй next level лээ. Gabi хүн шиг байлээ. Тэгээд угаасаа Storm марч угаасаа амар л. Эднэртэйгээ бол харьцахгүй юм байлээ л дээ энтиг. За Crystallis дараагийн item Manta. Тэгээ ерөнхийдөө бол Madness аваад тоглоно л гээд байгаа юм болоо да. За Омар энэ ч харагцсан. Өгсөмхаа. Үгжтэй. Нэг нэгээрээ үгсээр л. За Enigma Galaxy багийг 5 жил дэмжиж сүүлийн 2 жил мөнгөөр нулимсаа арчиж байна. Шеба юм. Ямар бай. Яа. Мөнгөөр нулимсаа арчиж байгаа. Яа. Шүлсээ арчих цаасаа бэлд гэдэг шиг юм болоод байгаа юм шүү. Мөнгөөр нулимсаа арчих гэж байгаа. Тусаар уйлж ин да гэж хэлэх юм байх гэсэн чинь. Мөнгөөр нулимсаа арчиж ин да гэж шүү дээ. Тэгэхээр одоо дэмжиж байгаа багийнхаа эсэг тавиал аваадсан гэсэн үг үү? Нэг маг эсэг л тавиадсан юм болж таарах гэж шүү дээ. Яа, тоби дээр папи ганцаархна. Position 5 айлынхаа position 3-тай зодтолтоод байгаа. За Crystallis хөндлөнгөөс ороод ирсэн. Өвжи их гээд өгсөн. За нөгөө талаас тобиг бол үлтэйгээ задлаад эргээд муухай харсан. BKB-тэй байсан да. Crystallis дарсан BKB-гээ. Гараад гүйсэн гэлим рөмсүүлсэн. Magic Resistance-тэй гэлимний хувьд. За нөгөө тал Crystallis-ийн дахиад өгөөд өглөө. Дахиад нь бол ямар нэг юм бол байгаагүй. Papi харанхуй зогсож байгаа TP out хийсэн. Амжилттай. Hobby ч аль багийнх үлээ гинэ. Entity гэдэг багийнх. Black Samj хоёр ихний тоглолт яасныг анзаарсан уу NoXy? Анзаараагүй. Ерөөсөө тоглолтын replay нэгч үзээгүй. Entity гэдэг багийн офлайн байсан топикийн хувьд. Тэгээд одоо Entity гэдэг баг нь өөрөө юу явуулчлаа. Тэгээ яваад гисэн. Hobby-аар нь тэгээ явахгүй юу гэдгийг хэлээд харах гэдэг. Miracle-ийн би үзснээс хойш дандаа нөгөө бажер тавьж авсан гинэ. Бараг юу гэж байгаа юм бол бараг юу дуусчихсан сэвлээд дахиад тоглосон гэж байгаа юм лаа. SMG 3 тэгээр Black-ийг хоцсон уу гэнэ? Мэдгүй. Replay юусоо үзээгүй бро. Нэг ч replay хараагүй. Энэ нөхдүүд лайк гэдэг тоглолт үзчих guys ой. YouTube, Facebook дээр үзэж байгаа хүмүүс маань лайк гэдэг хамаартав. Нэг муу хурууг бол юу хүн байх вэ? Тийм үстэй. Ганцхан хуруу штэ. За энэ Cross Dive гэдэг гарах ордлогоос өндөрлөгтэй ихтэй гарч чадсангүй. За Shield Crush хийгээд Swash Buckle хийгээд дуусгаж байна. За Crystallis 25. Crystallis гэнэ Team Secret 20 киллтэй. Quest-тэй хувьд бол 5хан киллтэй. Яна Kobe Bryant бүр би ярьж байгааг юусаа ойлгохгүй. Тэр тоглолт хин юусаа хараагүй болохоор нэг их л заваан юм болсон юм шиг байна те. Хөрхий. Их л муухай юм болж тэ. Энд ингэж их гомдоодохыг батхад. Тэгснээ эргээд 9-4 гэсэн гинэ. Мэдхгүй юу ч л одоо. Мэдхгүй. Яасан юм л да. За Luna, BKB, Manta, Madness, BKB, Dragonlance.
Ёо. A brew split that cyclones up a hero. We're only a 3k lead. Anything can happen for Quest. A good echo slam. Сэвэлсэн тэрнээсээ хийсэн гинэ. Playing as if this is the Тэр тог могийн тасраад 9 шидийн асуудал болсон юм шүү. the plays that Secret минь хожчихсоо лээ. Secret энэ гейм дээр хожих хөө. Энэ гейм дээр Secret хожчих хаа. Гэтэ цувралд бол мэдхгүй. incredibly even. It is kind of due to TI2023. Хоёр мөн гэхдээ сайн гор юм аа. Оо сайз. Pretty much the entire net worth difference is because of his farming speed and efficiencies. Хожих хөө. Надад бол Full hurricane fight completed. Ямич дуусгаач юм санагдаад шүү дээ. Realizing that the triangle is probably no safe. Papi Ямич хоёр л. Just gonna sit around this ancient camp, farm it again. Seeing Chrysalis down here should confirm his suspicions and Бас үнэн тий. Алаад байдаг. Нээд дуусна тэнцсэн шээ. that is gonna be a reasonable timing from Quest. Oh, I'm not sure about going here. They're rotating heroes over as if they want to take this fight and make this defense happen and yeah, wards up. Quest, they're making a claim. За тулаан болно доо. Хоёр талаасаа 4 баатар смок дарсан. BKB on the Luna. It's no joke. Гэхдээ Secret амар сонин гүйчлээ. Яагаад ийшээ гүйч вэ? Matt's ready to tell the Guardian in. Ah. Quest find her. And that could be Ийшээ гүйх шалтгаан юу лээ? I'll see TI2023. Айлх гурвалжин руу орохгүй мó? Яагаад тэр доошоо гүйчж байгаа? Relatively sure they not expecting TI2000 just shove this mid lane solo. Аа. So yeah, that would be illegal at the За эпицгийн үед бол Blade Mail Deso гэсэн биул дээр тоглож байгаа юм байна. Сабертай биул тэгээгүй. Са яагаад гурвалжин руугаа шууд гүгээгүй юм бол доошоо ч заавал тэр лейн дээр очиж Nature Scrap тавих шаардлага байсан уу? За мэдгүй. За чи Coverite таарсан, Philosophy-ийг задлаад амтсан, Statlink залангууд нь санараа хийж хагаад TP байхгүй байна. Эргээ буугаад ирэндээ. Oh, they're just assuming he's gone. TP-ц ингэж бодсон байна те. Oh my god, he's done. TP 20 секундыг cooldownтай байсан. Gas, screw it. We don't waste our time chasing this dude. That's why he farmed him. Гэхдээ TP-ч бол тийм бол болсон. За ард нь бүр вардлаад барьсан байна да. Earthroot can roll out temporarily. За high ground зохихон дээ. Well, Phoenix Secret high ground зохино Quest-ийн TP жирнэ. Заваараа дайм болно. for now is using it exceptionally well. За цоглоо. Cover-ыг. Boom. Оо зохисон чи удаачлаа. Телкинсигээ бариад авсан Nature Scrap. За Cross Dive-ийг салчлаа. За тэн центрийг зоос шүү гэдэг мэдээллийг өгсөндөө тэр Ward-д хийгдэж байгаа юм болоо. За Papi TP-д дээр бууна гэж яах юм. FBZ has been seen. If he comes up on this wave, he Энэ таврыг ингэж хамгаалах юм уу? За эпици тэр цаана яваад орцсон. No op тэр Blade Mail-ийг дарсан. За нэлээд strong байгаа. Eclipse дарагдсан. Ямэж эргээ гарах хэвээр та 2000-ийн хувьд бол BKB-гээ дарчлаа. Тоби ультимейт задлсан. Army Terms Rod тандар орж исэн ч гэсэн Fisher тавиад блоксон. За гэхдээ Shield Crash хэрэглээ дээдлэлт нь гарах юм байна. more enough AoE damage to kill off these Brewlings without any issues at all. За They just drive Harry. Secret across the map, get themselves off. It does cost them their Bruma. за ийм даунбрикер ч амар дэмэж гаргаад байд юм да. За NoXy гайсаа гинэ. За баярлалаа бүү. To say this, Thank you. just aren't really Гоё өгч гоё шүү. right now. It feels like everyone's for themselves. Phoenix is farming his head. Sky is unable to really make the early Гоё үг бол гоё шүү. the sacking over looking for the kills, and now everyone's chasing that next moment. No one feels strong enough to make the play. Noob, he's sitting on a 1-3-2 scoreline. Like, this is the player that he makes a statement. За Crystal Seal рүү явна гинэ. The Snapfire, the Puck, the Batrider, any hero. А No op Seal рүү явах гэж байгаа юм шүү дээ. It's just been non-existent. За Papi хонос нь хөөгөөл. Feel like for Quest to За баригдсан тэгж орж ирээд байна да. Яг л дагж байгаа да. Мөрөөр нь л мушигч байгаа да. За гэхдээ No op ямар хурдан юм бэ? have all the vision to hit Хүүх. and secret. Sip sap хэд л гараа авчлаа. За TP-тэй зогссон. Харанхуй өвж ийн гэж байх уу гэсэн яг л амжилтлаа. Night байгаа мó байхгүй. Misa TV дээр Point Quest, they're gonna have to execute UB Warrior Team Top 2-ын тоглолтыг кастлж байгаа. performances in some of these earlier skirmishes. Tier 2000 BK being going for the eclipse. The bot tier 1 engagements minutes or 20 minutes ago. Yeah, nothing has looked like very convincing from Quest so far. Nothing has really come together for them. Still waiting for that moment, for that oomph. We've seen it brewing, we've seen the ideas there, but Secret Domino City critical strike damage нь 50%. for them and put them into this awkward situation. Өөх 3 дахь скил мөр 50% text галах юм уу те? FPZ having absolutely Амар болох нэ. naturally Dawnbreakers always look to take that farm, but he's leveled Secret 2-1-ээр хосчих юм шиг санагдаад байна. Үгүй ээ. Над бол Quest л хожих юм шиг санагдаад байгаа. recipe away.
Энэ цувралт. Энэ тоглолтын дээр бол би secret-ийг л гэж бодож байна. За midnight нь байна уу? Хай гинэ. Оо хай. Юу чиний Facebook чи энэ юм уу? Оо хүргэж. Тийм л юм байна л да. Анти одоо хэдэр gift хийх үү? Баримжаа байна уу? Баримжаа байхгүй. Баримжаа бүр овсоо. За тэр вардыг деварт хийх ажилтай болсон да. Тэр вардыг деварт хийх ажилтай болж байгаа юм. За квест ч одоо тойрч тоглохгүй бол нүүр тулж уулзаад барахгүй дээ. Йоо ямар юм бэ? За цэнэглэлт таталтаа бол хийсэн хэвээр байгаа шүү. Бэ тавьдаг хүмүүс маань цэнэглэлт таталтаа хийлгээрээ. Надад бол таалагдаагүй. Ногоод яах вэ? Энэ collector's engagement-ыг онц санагдаг. Гэтэ яг үнэгүй болдол аавна л та гэж. Төнөөс л тийм мөнгө зархаар хэмжээний бол гой санагдаг бай. Ороо. За дараагийн рошон чинь юу вэ? Ой, эко дуурсан фиш ицсэн. Энд ч төм Eclipse таарсан. Йоо, эпицэгт үхэдгүй. Нэг батар дээрс бүх юм шахацсан. За кристалл 5000-д наалдаад ташуурдаад гүүсэндээ бам. Арт кристалл эсгтээ зууруулчлаа. За 5000-ээс бялав цогсон даа өгөнч. За энэ ч төм унсан дээшиг үсрээд гарна. Philosophy, Natural Scrap, Rolling Thunder, Starshred. Ноо өгч байгаа юм байна гэж. За. NoXy 1x Tokyo мөр гэн тийм үү? 1x Tokyo. Knife again. Хэрэгэл хэлээд тахгүй. Knife agent тэр үйлчлүүлээрээ л гэдэг байгаа шүү дээ. Яна Kobe Bryant наа тоглолтоо яриха болооч. Black тэр хоёр тэр өстө муугаад ирсэн л гэдэг юм. За би дараа нь ухраач харъя за. Энэ Luna LED дээр зулга зодно гэж байхгүй тэр Razer гол тий байхгүй. Нэг л Razer наалтчвал энэ Luna ер нь зүгтгаас өөр юм хийж чадахгүй л гэж орж ирээд байна да. Тэгээ мэдгүй учрыг нь олох юм болоо да. Twist-ийн учрыг нь олох байлгүй дээ. Харчлаа. Тэр тог могийн тасраад тийм болсон бах уу. Серверийн алдаа малдаа нэг тийм л юм байгаа бах. Тэгтээ амар өнгөлөг харагдаж байна те. Өнгөлөг харагдаж байна те. Тэгээ антигаар нэг демо хоёроо хийдэ. Би нэг харъя да. Өлтөрөө гэж шүү дээ. Демо хоёроо. Тэр доор шүү дээ. Оо. Тэгээд танаа уцаадсан. Хэ. Энэ крипний процесс тогт мана войдыг нь хийдэ тэгээд. Цог эффект нь бол гоё юм. Collector's Engage-ийн ганц онцлог нь тэгээд дахид чизээ зарагдахгүй л гэл нэг тийм л юм байдаг л та. Гэхдээ лейзээ гараад ирсэн шүү дээ. Луна Razer-ыг тулаад барахгүй шүү дээ гинэ. Заплас ойлдыг задлаа. Бам. Аян цахилгаан. Crystal Unstable. Lina үнэхээр сайн тоглолт юм байна. Юу гэсэн үг лээ? Энд Lina гэдэг батар байхгүй шүү дээ ач та. Бараг 20 минут ухраацсан. Тэгээд эргээд одоо гоё event гаргаад гоё event-ээс юм авдаг юм гаргаад ирвэл харин тийм дээ.
Одоо нэг тийм амар гоё. За фишерчлээ. Solar Guard-ис Телкинсгээд оруулж ирэхэндээ оруулаад ирсэн буцаагаад өөрийг нь дэвссэн. Тоби ультимэт задлаа. Задлахгүй угаасаа өгөх нь ойлгомжтойсэн. Луна гэжсэн. Энэ 2000 гэхтээ бүр яг л нэтворк нь бүр зад үсэрч байна те. 28000 гэж шүү дээ. Энэ лунагийн нэтворк. Энэ мантатай болохоор тэгээ давхар фармлаад амар байна л да. Энэ бүр өстө жигс хагж байна. Энэ map руугаа баг бүх фармыг нь ганцаарх наваад байгаа юм шүү. За Рошан төрсөндөө. Энэ вард маард одоо юу вэ? Клипний вард. За Папи. За Джемтэй. За ороод тэр варданд яваад тэгэх юм байна. Хьюстон Нагаг бандсан уу? Бандер Нага байгаагүй санагдаад их юм. Faces Void-ийг л бандсан да. Fendi shop байлуу. Тэн шиг гоё set coder өдрөвдөг юм тойл гоё. Тэг ер нь бол маш гоё. Мэдгүй нэг тийм гоё юм хэрэгтэй байна угаасаа. За амар TP out хийжсэн Телкин сигээ бариад авлаа. За армид цаанаас бүр ролыг танд хийж явах юм. Нилээн сэтгэлийн өрөлтөө. Ролыг танд орж ирсэн. За Кюстгтэй амар гоё тийм тойроод маш гоё тоглолтыг хийгээл байна. Бүр дууга. Дууг. Дууг нь босхгүй. That's in цохи эффект нь л гоё юм байна. Ер нь харагдах байдал нь ч гэсэн. Secret энэ геймийг л авахгүй бол тик хоёр дуулна да. Тийм үнэн. Ер нь үнэн ш. Ер нь үнэн ш. Crystal хүчтэй ш. Secret ер нь тоглолтоо дуусгах дээр айгүй хэцүү байна да. Mapper дүүрэн Luna Ear Checker 2 гарч ирээд яг нэг өчигдөр нэг IC юуны Кыргызстаны эсрэг тоглоход нэг Зайц гэдэг хүний нэг Killings тэгээд тэр офлайн тоглогчийн нь Tide 2 нэг Lender байн гарч ирээд нэг крип катлаад урагшаа явуулахгүйсэн штэ. Яг тэр шиг л амар хэцүү байх гэдэг юм да. За том баг учраас ер нь аргыг нь олж болоо гэж бодоод байгаа. За топик харсан. Solar Crest-ийг удаашуулсан Night Scrub. За өвжи ичж болно өвжисэн. За Solar Guard Shield Crest за 4 пандаг дөрүүлэнгийг алж байна. За нэг пандага 4 болгоо үржүүлсэн чинь дөрүүлэнгийг алж хайчлаа. Ара Минутак. A little over than 20 minutes, I think, yeah. Yeah. If we click on him again real quick. Бэкэлж магадгүй гэж. He's still got the same items basically. He may about to get an ace. Whoa, jump in, slam, don't break up. She just gets shredded. За бит өгчлээ. Эко жоо дуусгасан. За тоо юм гэтээ зайгаа авчих юм. Омор TP out-ис амжилттай болсон. За Qst нэлийн заваан тоглоод байна да. Маш л заваан тоглоод байна. Маш л заваан байна да. Quest чи Quest гэдэг юм ш тэ. Сая main cast-ын юуг нь сонссон чи Quest гэж ш. Энд би Quest гэдэг дуудвал бөө юм болох та. Хэл мэдэхгүй дээрээ ярилцаад. Ямар атсны Quest most юу яриад байгаа мэн ингээд бөө юм болох та тий. Гоё яадаг шөө. Тэр Ганар гэдэг нөхрийг Гунар гэдэг дуудсан юм. Бөө юм ост өчигдөр ёо. Чинки шаагалдаж байгаа юм. Энэ ямар ацаа яриад байгаа хий.
Өөрсдөө жинхэнэ хөгжилтэй мөлий. that aggression to skip that next wave. If you have a high spellcasting hero, you can do it without even breaking the smoke. Энута минутцаг. If the Luna За энэ баг багаар л have a hero, like, if нэтворкийн зэрүүлээвэр л арилчлаа. 10,000 gold ahead of any other Мэдгүй энэ квест бүр яг л хорч илгаад байна. he has to do the damage. Та 2000-ын ч сатанк авч байна. Айтем фул болцсон. 6 дахь айтем авч шүү дээ одоо. Бүх слотонд үрцсэн. Is nullified. 26 левелтэй. It's weird to think Луна. kind of describing Luna now as a pick-off hero. Тэгсэн чинь нөгөө талд secret-д 25 үрсэн хүнч байдгуунаас хамгийн дээд нь 22 левелтэй. Walk down the lane and За high ground нэг зориглоод өгсөхгүй бол чинь хударч ин да. Тэлхээс хийсэн shield crush. Kaori гараа авчлаа. The build зөх тал дээр жоо асуудалтай юм а та нэрээ. Down breaker-ийг зөхгүй бол энэ red ч одоо build зохино ч гэдэг жоохон хэцүү дээ. Агнийн байхгүй бол зохино гэдэг асуудалтай. Refresh satanic peak битэй уг нь дайггүй юм байна. Crystal saved бол. Harkan Pike авал яах байсан бэ? За тэндээс No Rune авчаа яваад өглөө. Arcan Rune алсаа. За эндээс дай ээж болно да. За Quest-ийн дай их гараад ирсэн. Silver Age Smoke-ийг дараад урагшилсан. За Quest авис Hex-тэй бариад авсаа. За гэтээ харгуулчлаа Glimmer өмсчлөө. Яа за өнөөдөр нэг жоохон хурдан тоглолт үзчихье гэсэн чи энэ хоёр ч нэг л хурдан тоглох шинжгүй л байна та. Хэрэн л нэг 50 60 минут л тоглох юм байна та энэ хоёр ч. they don't have many kills to their name. They have another smoke. Yeah, this is a timing for Quest. I think a secret. They're too comfortable with the lead that they have. Like they don't even have a lead. It might feel Гэтэ гоё өсөө. at level 20. He's Гоё магтаалын өгүүд сонссон. Тэгсэнс нэр донеш мөн явуулаад бас айгүй гоё happy байсан ер нь бол. За тэлхээс хийсэн Hex дутаад байна да. Team Secret-д. За Red-ийг Hex, Echo-цоо, Crystal Speaky-ийг дараа дамжсан. Satanic асаасан. Refresh дахиад арцсан байгаа. Дахиад BKB дарсан. Crystal-д үхэх аюултай байгаа даа. Хамгийн амар нь унаад өглөө. Epic нөгөө талаас унах боломжтой. Юу болох нь вэ? Comeback уу? За үхэжтэй. Дуусачтэй. Юу вэ? 25 хасах 3. you don't stop Curry from farming, and he is gonna look. Just look at the damage. Luna does 9,000. She gets to hit the entire time, but Phoenix with 5,000 damage. The hex Status. to then throw Миний одоо дургу каринуудын нэг дээ угаасаа. secret was ready. Энэ хүн ч мэдхгүй дээ. Fresh on this position. Юу вэ? Яа амар дэмэж вэ? Quest-ийн ч тоо. The only way that they lose this fight За харъя. is the refresher reveal. Тэлхэнсгээд омоорлуу давшаад орсон чи Hex дүлдсэн, Solar Guard-ын хийсэн, BKB Satanka дарсан, Refresh дарсан, Manta дарсан, өндөгний станд орцсон, дахиад өндөг дарагдсан. Ард нь Rod-ыг тандар орж ирсэн. Хөтгсөн. За. За. Off screen дээр high ground-ын зохиол гэсэн. Lunata баг high ground-ыг бол жинхэнэ балдна. За энэ гам дуусна штэ. Юу болоод байна? Трон зохино гинэ. Хүүх. Зараг үстэй. Энийг гэсэн бодож байна. This is such a Charlie call. Ось шам бичсэн. All right. They just wanted to buy back. They wanted Аимшигтай. shock reaction from Secret there. They don't get it. They back themselves away. Secret wasn't ready to lose a fight. Look at them. They're buying out Abyssal Blades on Dawnbreaker. They've got Shivas and big ticket items on Pangolin. Like they weren't ready to have to Epic асаалт оруулж байна ч байна. at this stage of the game. Like Quest were behind this entire time. They farmed up. They just dodged every engagement, and suddenly Зөө. Юу л болоод байна да. Хин илүү байна бро гэнэ. As expected, we're only halfway. Одоо Quest илүү л байна штэ. Нэгтлэг нь сүм дотоо ичлээ штэ. expecting a record high Аа. 5-minute Нөгөө төрний хүн биш те. game today. 93. Аам асууж орж ирж байгаа юм амиханда. Тэг тавьчихсан бол одоо чи бол тагл өстэй. Яа нэр гоё шүү. Гоё байдаг шүү. Хайртай шүү. Хөөрх штэ. Айгу ифтек орж ирдэ штэ. A good hour. Хаяа чадвахаас гоё. 10k lead, of course. Тэг рүүн доогор high ground өгсөө тэгээ тэр чигтээ Quest хөл алдал дууссан бол яах вэ?
Нэрээ. За харъя. За одоо энэ баг шийдвэрлэхтэй байна да. Buyback статус энэ жоохон асуудалтай л байгаа. За buy статусыг биднэрт харуулчвал бас эвтэйхэн санагдаад байна. Ямар их амир заналтай бай тээ. Бүр өстө 45 минут миний ярихыг сонсож байгаад асууж шít. Яа, энэ төрмэс юм шиг. Does she silver edge in and then swap in the data list? Or post BGB data list? She can hurricane pike out to get away from the static link and then quickly put data list back into the lane. Ийм хүмүүсээс хаасаг байт юм уу? Depends on how the fight breaks. That's intense. Just don't sell it TI2000. We know what you like. За харъя. За ролыг шивтэд орох л стол гэж орж ирээд байна. Still in the qualifiers, it's fine. Энэ луна гэдэг ямар амар байна. 5000. За Телкинсигээ чекрийг ойртуулсан. Ролыг танд орж солер гварданд дуурсан. Өндөг дарагдсан. Яа, тэндээс нөө бүхэд гсэн. BKB-г дарсан өвчөө орж ирсэн. Кристалс гарын гисэн код орж ирсэн. Рефрешийг дарсан. Эхний өндөг бол дарагдсан байгаа. Каури дахиад өндгөлж болно. Микрост аюугээд нэг орсон. За болсон. За шекрийн үед бол байбек хэрэгэлсэн байгаа. За секретэд одоо солер гвард байхгүй, ролыг танд байхгүй, панго өгөхөд өгсөн. Рэци өлти байхгүй. Папи өвчөө байхгүй. Папи рефреш хэрэгтэй байдаг. Гэхдээ гол нь тийм мөнгө энэ хүнд байхгүй л дээ. За Рошан зөхөд өгдөг. За энэ чинь секрет үзээд бараг дуусж байгаа хаа. За Abyss Plate гэсэн Starbeak эргүүлсэн. Өндөг дарсаа. Энэ өндгийг даруулахгүй гэж үгэн тэр ард Phoenix дээр орсон. Тэгсэн чинь өндгийг дарчлаа. За ангиснэр Виндан худраад Бэкли гарын гисэн кол орж ирсэн. За PC бэлэгтээ TP out-ыг зогссон. Амжилттай гараа явсан. 26.10 8000 network илүү QST Sports. За QST-ийн уг нь TI орчод гоё байна. Яг TI дээр бүр нэг тийм үзээтэй байна. Миний уг нь дэмжиж байгаа баг юм байгаа шүү. Энэ Luna Galaxy гэхдээ Quest бүр нэрээ яаж хожигдсан юм болоо. Тэр бүр үнэн сонирхолтой. Би тэр тоглолтыг гэхдээ нэг ч үзээгүй л дээ. Би одоо West Europe-ийн тоглолтыг өнөөдөр л үзэж байна. Нэг ч үзээгүй. Ерөөсөө зав гарахгүй байж байгаад. Одоо л та хэдтэй нийлээ үзэж байна. За high ground-ыг зогсоон. За энэ гамч бүр дуусаж. Одоо яаж эргэж харах вэ? Нэрээ үзээ байхгүй юу? Телкин season fish ирсэн. Бүний хассан юм бол угсаа 2 force-та салгаа ирчлаа. Бай. Ажигт. Согод. Map хөөж явсаар байгаад. Хүн барьж алж чадахгүй явсаар байгаа дууслаа да. Насаараа топыг алж алчаад хожигдно гэдэг ч бас л. Муухай санагдаж байгаа хта үрхий. Тоглолт технээс эхлээл топыг алаад байсан. Тэгж байгаа л шавшуулж байна. За дайдлуусыг доороо хийчихсэн 5000. Араас нь муу шар дарах гэж байдаг. Ямич BKB явна гэдэг аа. За доотлолт нь ганцхан high ground. За ирж амжих юм болоо да. TP-д бууж итл баг унаад өгөндөө. За эхлээд буусан. За Телкин хийсэн. Айгаадах юм байхгүй. За ролыг танд орж Abyss Plate өгөөд 2 станцсан. Ард нь нөө бүхэл жоохон асуудалтай гэсэн ээжтэй үлээ. Тийм өндөг дарагдсан. За энэ ч өтө мэрэглээ гараа авчиж байгаа юм байна. За PC-г салхицсан байсаа. Starbeak эргүүлсэн, Fish ирсэн, Mystic Flare-ыг унгаасан. PC за юу дараад цусан дүүрч үү мэдгүй ямар тааш дүүрсэн. За гэхдээ л үхэж байгаа юм байна. Телкинсээсэн Экоц нөө. За агаар дээр үсэрч явах замдаа унсаа. Starbeak эргүүлсэн ард нь 3 батарей станц өндөг дарагдсан. Өндгийг цохох хүн байна гэсэн. Бүгд өндөг цохиж исэн. Өндөг үхээд өгсөн. Crystallis гэлэм юмсаа гараа авсан. За ард нь 5000-ын дэмэж нэг Lucent Beam хэрэглээд унгааж байгаа юм байна. За дахиад нэг buyback хэрэгэлсэн. За Телкинс no. Аюул ерөөсөө мэдэрч байгаа юм алгаа энэ үү? BKB Lotus Silver Edge-тэй бүр ерөөсөө. Аюул мэдэрч байгаа юм алга. За мега крипто гурсаа.
За. to give up his rulings for this, that's for sure. But he's got one. Гой. Storm Panda's gone, so he's going to be absolutely fine. And there you go. Mega creeps gained for the side of Quest. They'll back themselves out, but Secret For sign the Quest. Game number 1. Jesus. A lot of damage dealt by the Luna. Luna's ripping through them. We were asking so many questions around like the 30 minutes. Like Luna has to Зөө. Одоо ингээ хайргүй юу? Here it is. Everything's clicked. Just the understanding and the Гурван эхлэв. being made on Quest. Like Гурван эхлэв. disjointed in the first 30 minutes. But clearly someone said something on the team. Someone said, guys, this is our moment to win the game. Let's farm for this. They fully subscribed to the idea. No one really backed down from that logic. No one broke, trying to force a smoke, trying 2000-ыг олж халаагүй шангаа өрчөндөө. Харин тийм ээ. they just won the perfect fight. 2000 бүр энэ геймийг яг л It looks like they're дуусгаачлаа. anything. They've got Тэр нэг левелийг нэг харахад те. priority. Та 2026 левелтэй авах Secret дээрээс 25 хүрсэн жамтай байгаа үг шүү дээ. Game, I feel. Тэр бол амар байлаа. It's alone. Secret, they gave Ялч үү тэгээд багийн зөрүү байна л да. Quest гэдэг баг нь өөрөө сайн байна. Secret гэдэг баг өөрөө муу байна. Хоёр багийн бас зөрүү гэж нэг юм байгаад байна. through your entire lineup. We're not seeing the effect of Ёо 6-7 айтемтай, доороо cheese missтэй. just Энэ үнийг зогсоошгүй нэ. 6 kill, 2 assist, 2 үхэл 6 assistтэй. rip to shreds if you Luna. commit for the Luna anyways. Seen how much damage. За голын замын shaker нэг иймэрхүү импакттай байдаг да. Энэ shaker бол амар байна оо. You get like Static link stealth attack speed. За laser 25 хүрсэн. Одоо уг нь цохиул цогтөг дээр тавьчихсан л байна. За 2-2 геймтэй Tilkins хийсэн. Solar Guard-д дуурсан. Тим амжилттай болоогүй. Abyss play төгссөн. Starbreak эргүүлсэн. No up. Ancient мэрглээ гараасан. Ард нь за Lucent Beam, Hex за өндөг дарагцаа. За Crystal Speak дараад гараад явж байгаа. Echo 2 батар дээр ороод ирсэн. No up. Үх. За Epic ямар тач Starbreak хэрэглээд уг нь HP-г нөхсөн гэсэн Хамра шидчихэд лүхлээд. За дахиад Hex-тэй бариад авсан Crystal-ыг Fisher, Ancient Temple Stan өгсөн юм байна. За дууссан. Аимшигтай. Мэдгүй байна. Би Quest гэхдээ TI-д орвол нэлээд дажгүй амжилт үзүүлнэ л гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ топик бол хэлж мэдэхгүй байна. 80 байсан бол тэ Амарта факер байсан болов гэнэ. Айгуу гоё явах байсан болов гэж бодоод байгаа. За Сатанка дарсан Crystal-с сэргэж балбсан. Үсэ. GG. Secret Inferno-д гонигилсан гэж үү дээ. Оо зүгээр л байж байгаа тождсон юм шиг л царайтай суучин төө. 2000 бол ямар ч тийм comeback хийсэн цараймаар гарахгүй шүү дээ. Армал ихтэй яалчгүй плеер юм оо. Оо харин тийм ээ. Shaker-тэй лэндээ тэнцүү гарч ирээд баг илүү гараад ирсэн шүү дээ. Тэснэ доор triple kill хийж мэйгээд бүр аимшигтай. За өөр сонирхол юу цаана? Сонны сахаа юу цаана? So once his team finds that comeback play, finds that moment of brilliance, he's going to capitalize on it and take over the game with his Luna. And what a showing. I think you said this very early on. Secret, they don't have much building damage. Will this hurt them down the line? And 100% Nomad, you've now got your answer. If they had a little drop of something to pressure the high ground, to pressure something, this could have been a completely different game. But that's hindsight. That's not in play. Quest. Fair play, boys. Game 1 going their way. Yeah, you have to be aware that this timing is coming as well. You know, you've seen the Kaori Phoenix. It's inevitable, but you got to do something about it. But never really pressuring the Luna like this. You know, it's kind of criminal. And TI2000 is always going to farm you in circles if you just let him do that. I mean, 2 deaths on Luna was all she had at the end. It's kind of crazy.
that she was still able to farm like that. But again, also the heads up plays, also the great reads, also Toby, my boy, the deaths, they mattered. They were important. They're on the other side of the map every time. He's splitting. He's making them waste like 2 minutes trying to track the guy down. TI2000, 2 minutes. Well, thank you very much. That's 4 ancient camps. That's another 1,000 gold in the lead of Chrysalis. And ultimately, you know, it was a factor. When it comes to MVPs, it's so hard not to give it to the Kaori Phoenix, isn't it? Yeah, I think for this game, it needs to be, especially because the decisive fight was that refresher reveal. The egg to then Phoenix dive back up to the high ground for another egg. If that egg wasn't in play, I think Chrysalis could have taken over that engagement with the farm that he had, but it just didn't translate. Chrysalis, he itemized to be tanky to give his team entry, but once Quest had so much of their own survivability, then you're looking at, wait, there's not a lot of damage in play. So this build from Kaori, it is his specialty. Not many 5 players on Phoenix have the guts to go this route. They think of the locket, they think of the healing, the glimmers, the cheap items. But he, time after time, he goes, you know what? I will get this item. I will make the play. And it's not as if he ever backs down. He always hits the hex pre-egg. He's so mechanically gifted as well on the 5 position that he makes this build shine. And yeah, he did, what was it, 21,000 damage? Skyroth Mage, 13,900. Shaker only did 600 more damage in this game. Toby, Brewmaster, okay, you did 14,000, but still, it's like this Phoenix was top 3 net worth. Like, no, damage, sorry. And again, it's quite a low damage game for the fact that it was an hour long, but the damage they did won the game. It was the important kills. It's not just these empty kills from Secret where they take all the tier 2s but never pressure the tier 3s. So, Quest, that was just, it was such a beautiful game to watch. I don't know, I'm so happy when you see teams win in the team fashion. Like, this is clearly all 5 believed, and whoever made that call, they had that belief. If it's just naturally ingrained into the lineup, equally as impressive, but not many teams can just so calmly get to win a fight in that fashion. Yeah, it's subscribing to the idea, you know, it's subscribing to this whole kind of, this is what we're playing for, you know. Toby, you got to go out on the map and make space, you know, like Omar, it's like you're there to kind of help Noob get a couple of kills in the mid game to get us through this point. And then TI2000 Kaori, you know, just make it through to the late game and do your thing. They absolutely do. You know, that fight is absolutely beautiful. Like, I wish we could have given MVP to the 2 of them holding hands, or Luna, like, running over the sun or something like that. It was sick from the 2 of them, absolutely. TI2000 and Kaori just showing an immense amount of cooperation and teamwork there from the start of the game until the very end. And that's going to get them a game number 1 in the bag. Secret, time to come up with some fresh new ideas for game number 2. We're going to throw it over to break, after which we are going to be back with the second game of the series. See you in a minute. Broke. I wanna go on Razor, guys. Close. I will Lotus you. Yeah. Razor. Oh my god, I think. He's dying, guys. Razor satanic. I'm hitting him. I can't hit. Need to focus Razor. Razor dead? They're dying. Pango, stand. I will prolong. I'll prolong more. I don't want to. Street silence. Good job, guys. Take control.
everybody, and welcome back to this series of course, Quest Esports versus Team Secret in the lower bracket of the Western EU qualifiers for a little tournament known as the International. And things are getting pretty spicy here. Game number 1, Secret. They were killing, they were fighting, they were putting on pressure, but not to TI2000, who was able to turn the game around with Kaori Phoenix and find some great team fights to bring them back into the game and win game number 1. An exciting game, and now Secret, they are 1 game away from elimination, from not making it to TI, and there's a reason why this is a big talking point, no? Because Secret, obviously, they've been a team which has been TI many, many times, and in fact, they're on track to win it. But that's going to be kind of hard if you don't qualify, of course, in this graphic. Well, T, it kind of speaks for itself, doesn't it? Yeah, I think absolutely every person is understanding of Puppy's history, being at all the TIs, the only player now to hold it down. Not only that, like you mentioned, it's 5th, 6th, then 4th, then 3rd, then 2nd. It would be very jarring for the whole Dota community to not hear Puppy's name mentioned at the International. That alone gives a lot of people shivers, and we'll see if he's able to bounce back. They are 1 game away from not qualifying, from breaking the trajectory of him having to win it due to stats, and obviously stats never lie to you. It's just, yeah, it's crazy. I think, but Quest, of course, they play so well. If they are to win, it's of course deserved. Yeah, absolutely. I mean, game number 1, it was a great kind of committal to the ideas and just waiting for the late game, knowing their timings. And, you know, should Secret now look, you know, every single game just seems to be going on for such a long time. Are you now asking for this team to start looking at that and going, okay, you know, we need to have late game assurances, considering that's what this Western EU qualifier meta has evolved into? I think Dota is so difficult, especially with how Western Europe is playing, because they're looking for that next big team fight, that next, if they don't come for high ground, we'll always be able to farm out on the map. Ninja gears at the tier 4s give even more farming speed to heroes not being picked off, but getting to play from under a vision disadvantage to still find that economy to be out in the jungle. And for Quest, they were able to do it. They had the team fight in their draft, and for Secret, I don't really know. Like, they had everything for them. They had the kills, they had the momentum. They just lacked that extra something to get them into the base. So maybe they needed to group up that 1 extra time to hit the tier 3s. Maybe they needed to respect this Kaori farm, and if he's off farming a Hex Refresher, actually, let me rephrase that. They don't respect it. Don't respect it. Like, if he's farming, cool, whatever. You're just a Phoenix farming for nearly 40 minutes of the game. Get yourself through. And it's so difficult, I think, in Dota nowadays to actually end games. Like, how often do you see the 30-minute stomp victory, right? How often do you see the 20-minute where you've won the game already? It doesn't happen. So to draft in a way where you can't end the game, but you feel like you're not going to scale past, it's super awkward. Dota's in a weird spot in that regard, and it's why Quest are able to win. Like, this is a game where Amar, non-factor, putting it bluntly, sorry Amar, you did win the game. Noob on his Shaker, nearly a non-factor. Toby on his Brewmaster, a non-factor. It really was just the big turnaround team fight where Kaori and TI2000 stepped up. Yeah, now, of course, there are fissures and ancient seals and splits to do small stuff, but the real comeback came from the 2 heroes who farmed for nearly an hour to get to that boiling point. And yeah, Secret just couldn't break the base for nearly an hour. Yeah, I think it's coming down to, like, you know, how do you break that high ground? You know, if you want to do it before like the 50-minute mark, before the 40-minute mark, you need to have better ideas on how to get up there. Because teams at the moment, they're just so good at playing the map. They're so good at reading the map that you've got so many tools to do it as well. Like, you know, as you mentioned in the broadcast, we have these ninja gears as well. It goes for both teams. In fact, even for the team that's behind, just being able to get out on the map, sneak past all the wards, you know, these are the things which are causing teams so many issues, and why it's so hard to actually force a team to fight you if they don't want to fight you. They can just run around the map. They can run around and do whatever they want. And I think Kaori was the perfect example of that. Not only was he annoying, he was farming in like places where the Luna didn't want to be, right? He wasn't taking farm away from TI2000. Quest never do that. They will never take anybody. No one farms in TI2000's area of the map. And Kaori was just like out. He was so far out, and he was so elusive. You jump him, he's always hugging the border of this map to do that thing where you sunray out, TP away. You can't cancel it. You can't do anything about it. He just abuses that to like the best ability that I've ever seen anyone do. So you got to have an idea on how to deal with that. You know, Secret, I know they're going to come up with some fresh ideas. I know that they're not going to go out of this qualifiers without a huge fight.
And let's just see what they can bring to the table. Draft for game number 1 will be on the way very shortly. As yeah, I'm expecting either a Phoenix ban or a very good idea on how to answer it. Maybe the thing is that they did answer it in the first 30 minutes of the game, right? Yeah. Like I looked at Quest Heroes, and it's going to be very enjoyable when you watch back that cast and you hear the Quest are disjointed. Quest aren't really playing that well. What's happening? This is not the Quest of the qualifiers, the Quest of the DPC. And in that logic, does Secret really need to change much in their draft? If anything, like, you could argue, maybe this Razor needed to be better for the late game, but it was because of the Razor, Toby had no game. And that's where, depending on how Secret reads their loss in this first one, was it the fact that their carry didn't scale to being a building hitter? Was it because of a lack of decisiveness in the mid game, because they didn't just with conviction take a Rax or just something objectively on the map? We'll really get to see into kind of the mind of how Secret are navigating this loss, because I think there are a couple options that they can take, and it's easy for us to speculate which one's better. And banning out the Phoenix is going to be step 1 to the road to TI for Team Secret. It starts here. This is the first step forward. Let's see what they can pick up as answer. Their Treant is gone as well, so it'll have to be a different opening from Team Secret as well. I'm wondering if they're looking to just go back for the Dawnbreaker. That does sound like a really good content piece for TI, right? Like Secret, they get there, and then it's, how did they get here? Road to TI, the highlight of Curry just double egg ruining them, and then just the ban, and it cuts straight back to the analyst panel. Wow, what a journey. What a journey. What a moment. What a turnaround. I think she's probably going to be the answer from Team Secret. So, a Zero which started out just fresh after the patch, and everyone was just like, sirens on. Oh my god, this hero is so broken. What do we do? What do we do about it? And, well, things kind of calmed down a little bit after that point. Some answers were floated, and all of a sudden, contestant rate really did kind of drop off the map. So it did seem like the people prioritizing it less, but still definitely a very good hero, and something which a lot of teams are very successful with. Yeah, I think it's just the amount of pressure you apply in the early game. It's the TPing always for that 7-minute wisdom rune, having the sprout available, so if you're not perfectly on top of the rune, you can just prevent that movement to contest it. On top of that, you take away the water runes with ease. If you put 1 value point in nature's cool. So much stuff. Itemization as well. Depending on what type of player you are, you can go for Solar Crest into just more armor items, TP into the fight and just buff up whoever you're near. A lot of flexibility with the hero, a lot of forward-thinking moves that are made. You just need to respect it. And everyone needs to carry Quelling Blades, because you don't want to be stuck in Sprout taking this obnoxious amount of damage. Yep. 10 seconds remaining. It's a lot of damage. This hero has just got so many ways to do it. And the change to teleportation as well. I mean, that was a little while ago now, but it still just make it so that this ability, which was once kind of like just mobility around the map, suddenly gives you damage as well. All the spells just are so valuable at this point. That's why you see him in the sport role so often. And of course, global presence, always going to be super valuable. A 3-man gank suddenly turns into a 4-man gank. Someone being captured alone is suddenly no longer alone. Always going to be a factor in Dota. It's IO, Prophet, any hero with global presence. Dawnbreaker is of recent as well. Dawnbreaker's the big one for sure. She certainly is big. Alright. TA taken out of the pool from the side of Quest. Team Secret, they're going to get rid of the Pangolier. And also the Faceless Void as well. Interesting Void ban here. Why do you think that is? Nature's Prophet just never applies pressure to this carry. Unlike all the other... За 2 таталт. Юу вэ? Винч пул ороод ирлээ шүү дээ. Үе. Бандаг юм энэ 2 батрч чаа. Ох, Rubik винч пул нэг талд гэж юу. Зөө. If you're not getting early kills, what are you as a hero? And I think Void is one of those just respect bans. Doom, Trin, Gyro, HP, Tipsarasi, Naga, Stepionix, Phoenix, Pango, Void. Secret Void-с бүр драматай юм а те. Өмнөх геймдэр бас бандаалс. In the pre-show we did look at the heroes that Puppy was playing. They're very forward-thinking heroes, and
Secret, if they want to run into Quest, you never really want to run in with the fear of, wait a second, could they turn this around? It happened in the previous game. There was a Phoenix, Pangolier, Void. All can do the same thing. Brewmaster. Take the Brewmasters themselves. Yep, so most likely he'll be easy on the brew, although temptation to flex it could be there. You know, Puppy is willing to play literally anything. No. FPG already played the brew. I wouldn't be opposed to just saying Brewmaster in the 3 position. Have that ET in the 4. Now with the Titan. Yeah. I think the reason why this brew should in theory do better is because you see the support you're playing into. It's some Venge lane or a Rubik lane, depending on where they want to put the laning setups. And unless you have some really high damage carry. За Poppy-гээ Elder Titan орж ирсэн дээ. Brawler in this lane, he doesn't have a Scarf Mage to combo with the Cinder Brews. It's not like he's forced to go a non-Drunken Brawler tanky offlane build. So now ET should be making the stacks, and at any minute, this Prophet can TP in to overwhelm and get a kill. Like if Venge steps up to try and Poppy-гээ Elder Titan. Yami-чи натуруу. Prophet to TP in with a Blood Grenade and a Sprout, and you just get a free kill. Тийм юм байна л да. I think some pucks, some elusively annoying heroes that can skip waves could be really key, but could also. За одоо хоёр сонголтыг Qst-ийн дээ. If you're trying to play a wide map and keep lanes pushed in. За armor нэг хэрэгтэй батар авахгүй л байвал болохоор юм байна дөө баг. They don't have the perfect answer to Brewmaster right now, of course, in stopping that split or killing off the. За Primal Beast. Primal Beast. No-op-ийн батар орж ирсэн голын зам дээр. No. Top-ич гэсэн тоглондоо. Great for catching out Prophet when he makes those rotations. Can be annoying in the super late game if we have any like leashes with the Sprout, then that's something which Primal Beast doesn't want to deal with. But overall, the ability to just smash down these trees as well is really cute. So yeah, good matchups for the Primal Beast so far. It's the first Primal game as well for Quest in this qualifiers. Oh, also the first Nature's Prophet game for Secret in the qualifiers. It's not as if we haven't seen either team play this beforehand. It's just За Dawnbreaker. pretty cool to see a couple firsts being picked up. Ямар хүчтэй драфт вэ? Амар хүчтэй харагдаж шүү. Just get some 2 beefcakes in the middle and the off lane, and then give TI2000 that game securing carry. It's looking like it's pretty on the rails from Quest. Kind of what we're expecting here. Secret, it's going to be time for an Ember Spirit from them. Yeah, with the Dawnbreaker pickup from Quest, it does kind of scream to you that Primal Beast will be the mid laner, and when you think of За Armel Ember. preventing his movement, За Primal Beast-ийг авах гэж байгаа. to kill off the creep, Ember. Ерөнхийдөө бол we've seen Kunkka сампл тарах юм бол Chain-д зогсоочноо л гэсэн үг. is probably the Өөдөөс нь ороод ирэх юм бол. you have За хоёр талдаа дахиад Siflin-үүд нь үлдсэн дээ. Өмнөх геймнэр бас л үлдсэн байсан. connect. Well, so you root him down, so that won't allow him to move. And in general pacing, I think Secret, they needed that hero to poke Quest, because when you look at their defensive capabilities, the never swap damage reduction, the Solar Guardian, if they commit to a fight where they don't have a plan B or a they are screwed, putting it bluntly. They are Stark. So this Ember pickup. За ер нь бол Ember-ийг Ponsta бариад бол учраас баг бандчихгүй яач вэ? But also in the game, За Qst-с юу гэдэг хоёр очих бандах юм. Dawnbreaker-ийг лэнд нэгээд. seeing ETs throughout his spells, Prophet. За ямар ч тач Monkey бандах хэвээр. За тэгсэн Monkey бол бандсан. Unfortunately, did get a bit difficult. In this game, he's going to really Geekslate энийг ч Монгол каст явуулдагнаас баахан л кастер байдаг үстэй. 3хан кастер л байгаа шүү дээ одоо ч. We'll see if he can deliver. It's Нөгөө хэд нь завгүй байгаа шүү дандаа. Тэгээд 3 каст дүүнээс ч 2 нь унтчихсан. Нэг нь тэмцэнтэй байсан. Тэгэл каст яваг байхаа бро. Би л Geek-ийн тоглолтын дээр унтчихсан. Миний каст өглөө 6 цагт дуусаад өчигдөр IC кастлаад. they're going to give Тэгээ бүр яг чөө унтаж нэг юм нойроо авч чадлаа ирсэн дээ. all the information he needs to lock it in. So for Secret, За Crystal-ийн Monkey гарсан. ban out the counters for your pick rather than ban kind of blindly. Of course, you would expect Secret to be able to be. За Medusa гаргаж байгаа юм байна. And what else would they be banning out? I kind of like quest bans for sure. Monkey King is a Crystal's specialty. Medusa Monkey.
Clark. Respect any tankiness that your draft has because it's like, oh, we're surviving, but also Medusa. Morphling. TB. Will be the potential issue with Quest. Troll. They can survive most initiations, Anti-mage. but how do they really kill? Dawn needs a blade mail, Deso blink, Primal Swing. a good game with good levels, and of course heroes like Эсвэл гэхдээ secret талдаа л гэхээс quest дээр орж ирвэл худлаа юм байна л та. Two carriers and the two coaches from each team as well. Elder Titan эсрэг эсвэл жоох асуудалтай. Keen on the side. Ядахгүй байна уу? Гайг байна уу? Some question marks for Gessu when he joined this Өчигдөр орой болохтой амар ядарсан. period. Орой бүр 1:30 тоглолт нь байсан болохоор бүр хүлээж мүлээгээд бүр баларсан. За Phantom Assassin гарч байгаа. За Crystallis юу авах юм бол доо? Even better. Nobody will be doubting it anymore. I don't think anybody is after Dali, to be honest, but Secret now. Final pickup from them. What is the carry of choices here? Gonna have to get a little bit creative with this one. A lot of stuff has been banned out. Эдгөө би тэгээд яагаад ер нь Crystallis-ыг үнэлдэг юм болоо? Харах талд л сугарч идэв. Зарим хүмүүст бол Crystallis амар л гэдэг. Миний хувьд бол амар ерөөс санагддгүй шүү дээ. За SV орж ирсэн. Яг л ярьсны дагуу Secret ороод ирлээ. За тэгвэл Troll хавцаа. Дажгүй санагдаад байна. Эсвэл Morphling ч юм уу? Та 2000 ч бас anti-mage бас дарч чаддаг талтай да. Naga нь бол стил байж л байгаа. Үгүй бантай байна те. Эхний сонголтын дээр бүр Naga бантсан юм шүү дээ. 2000 Naga-г ч өгөхгүй л хальтаа байсан. Зүгээр л TB авчиж бас бодож л байна. Угаасаа тэр рүү хоёр support нь хоёулаа range damage нэг милээ авах нь үнэ юм чинь. Милээч болчдөг, range болчдөг гэдэг TB troll хоёр бол дажгүй л харагдчих. Та хоёр мас тэгээд галзуураад anti-mage бараг дарах хаад. За troll-ыг дарсаа. За Küsto. Küsto. Зүгээр юу? Харин тий. Ихний хоёрыг хараалаа. Харин амар болчихлаа. Ашгүй өнөөдрийн тоглолтод 2-2 гэвс Luna Galaxy-л нэлийн зурх бах та. Бусдаарч гайгүй л гэж орж ирээд шүү. Luna Galaxy юу? Надад тоглох цаг үлдэхгүй юм байна л да. 7 минутаар 3 юу вэ? 37:21 210 минут. Драфттайгаа нийлээ бараг 250 минут тоглох юм. Өвчтэй юм. Тэг бүр амар сэв тоглож илээ тий. Луна бүр амар сэв тоглож илээ шүү дээ. Таврыг харцгасоо л юм. За Yami чи Elder Titan Poppy-г яаж спроб юм бэ штэ. Тэгээд натур голд бууж ирээд тэгээд яаж чадахгүй шүү Prime League. Сампл дараа мод нь унаад өгнө штэ. Платер ажиллаа гэж бодоход. Анслауктер модын зүс чинь ямар ч нэмэр байхгүй. Ийм илүүлийн дээр чи чинь би чи шууд таахгүй юм бро. Шууд Portis аваад зохиод толчихгүйсэн. Хайттай л энэ байгаа юм чи бистэ. Тэр хайттай л энэ байгаа юм чи. That's тулаад ширлээд авах юм байна те. Armor wants to pop flame guard, shove the lane out with that. Primal Beast wants to just level trample, shove the lane out with that. So both of them kind of Тэ бүр яаж явж байгаад энэ Winchpool Натур гэдэг хоёр батар драфт дундаас сугараа гараад ирвэ. Бүхэлд нь 7 баг хийж явах чаа. Бас их сонирхолтой те.
Toby kind of step up and take a bit more when it comes to being a big Blink. player. Сайлтуулсан. Last game, Omi and Toby and Omi. Зүссэн л гэж бодож ирээд энэ да. Оо чаа. Because at any minute you go there's that sprout disengage from Poppy. Plus the Half. hammer, the war cry. Юу, void уу? A lot of physical Оо, тё. taking down. Оо, fuck. We got Юун. potential Dawnbreaker Rubik lanes. Toby. Амар гоё лээ нэг чи бүр нэр. Баатал бүр явааш. A little ambitious, but Манай void-ыг цэвэрлэлжээс нэг бол. to run away from that at Oh, least. are they? Одоо ма. Ooh, Ма. Хүүе. Elder Titan. Тэг криптик гэж хий. And they're putting Poppy with the Brewmaster. That's a way to threaten TI2000. But the range hero. Тал дабл кил. Okay. Харин. We'll see how this one pans out. За тэр яах вэ? Энэ тоглолт юу болж байна? Curious about this, 'cause I don't feel like Troll Тэр is хажууд very хүний well тоглолтчтай яах вэ? answering the lane. За 3 лейн мэн ингэж харуулсан. За гоё гоё. Troll lane. It is what it is. За Star Break эргүүлж яхад нь дээрээс нь Storm амин шийдтгэл юм байна. За Base Armor бол шууд тэг болж явах хэвээр. To the bottom lane. ET-тэй учраас. In the draft, Тэр Downbreaker-д бол бас жоохон зөөлөн талтай байгаад байж болно лэндэ. for the whirling axes. За голын лендер бол угаасаа Primal илүү байх хэвээр доо. And then you put ET into top. ET the hero. You get two. Үндсэн damage ч илүү, last hit юу бүх юмараа л илүү байх хэвээр. Change timing-ийг нь л ямар нэгэн байдлаар All three lanes. гаргадах юм бол This lane. тэгэл болчихно доо. And don't forget Ember is meant to be the counter to Primal Beast. За гэхдээ хамгийн өмнө 2 deny-тай. За 2 тийшээ айгүй гой салаад Storm Hammer-ийн damage-нд нэг л батар орлоо сая. Айгүй эвтэйгэн салаад. Тоглолцгоо. Very cool. We'll see how this plays off through the laning phase for them. За Poppy Sprout ирсэн. Really get involved. За шуугаараа ирсэн cover. Just throw Qualum Blade-тэй. За 5 баатар тавлаа Qualum Blade авсан баг. Тэгээ Rubik эсрэг яаж идэл. to get some harassment. Natural Pop чи Sprout хашаад нэмэргүй байдаг штэ. Ер нь бол тоглолтын үйл явцад нэг тиймэрхүү байгаад байдаг. Одоо Troll-ыг Sprout хашлаа гэж бодоход Rubik бол маш холоос идчихдэг. Regen left. Only 3 turns Range нь бүр маш хол. on the flip side. Бараг харагдахгүй идчихнэ гэдэг юм чи матыг. За cover жоох эвгүй байдалд орчуудаа гэсэн Magic Missile-гээ зайгаа авах гээд үтсэн. Амжилттай зайгаа авчиж байгаа юм байна. За 5-2000-ийн хувьд бол хүнээ өмгөөлж хамгаалаад авраад гаргасан. Limited in what he could really do. За attribute өндөртэй батар. Ер нь бол энэ лэнд бол It's gonna be pretty safe in the тун асуудалгүй лэнд гэх хэвээр. Wave of Terror, a lot of damage mitigation down here. So we don't feel as if they will be able За to Wave of Terror. It's about trying to win the lane, trying to win her the harassment 30% damage асна гэдэг бааз. heroes and put a bit of pressure on TI2000. I'm pretty sure Secret will not be letting him get the dream game this time around. After Exactly. last game. Oh, was Poppy gonna get the courier kill? Oh no, he's not. I was За wondering 13 5 13 2. more behind tower as well. Like when Голын you замын дэвэл. position profit, you annoying the За натур чи ингээд зохиод л байд. Гэхдээ Manon Lightstone бол аваагүй юм ш тэ. Fairy Fire Mire-тэй Circle-тэй гарч ирсэн юм ба штэ. За Aren Creep-ийг айгүй эвтэйг авчлаа. and be perfect. Axe шидэл Wave of Terror үлээгээл Exactly. хоёулаа бүр яг ярилцж байгаа шидчихлээ сая. TI2000 from За. the exception Энэ хоёр ч одоо нэг лэнд бол time again. бүр жинхэнэ Absolutely. нэгнийгаа нөгөө мэдрэн гэдэг нь л болж байгаа байлгүй дээ. And Armel pops За 3 минутын Lotus-ыг хоёр талаас даралцсан. Дээр Nature's Pop Teleportation-гээ бууж байгаа юм болоо да. Болчоо сая. Armel. He's always got the ability just Мини map дээр нэг тийм эффект харагдах шиг болоод болчих шиг боллоо. За Chain-д зогсоосоо Armel. Armel гэхдээ бүр яг л плеер юм аа. Бүр үнэхээр л 2-point chain. It's like маш гоё тоглож байна. in this matchup. Нэг ам дээр If you slight spam him, you get the orb of corrosion. Anytime he wants to go for the trample, бүр маш гоё тоглож байна. even fortifies as well, just to try and annoy him there. Өмнөх геймдэр ч гэсэн амар гоё тоглосон. Одоо ч гэсэн айгүй гоё тоглож байна. going to be out of lane for quite a while here. Armel should be able to pick up a couple of denies upon him as well. За Star Break гэрүүлж яхад нь Storm Hammer-тэй. Дээрээс нь Grenade явуулаад за Lotus-ыг нь даруулсан. Амжилттай. Kill хийгээгүй ч гэсэн Lotus-ыг нь даруулчлаа. Held back. You have to be very, very careful in this lane. Of course, Chrysalis has the Өнгөрсөн жилийн шиг Last Chance Qualifier байхгүй юу? step too far forward. Ер нь бол тэр нэг өнгөрсөн жил Last Chance Qualifier гэдгийг чи одоо ер нь бол ингээ хуваагаад 6 бүсдээр ер нь бол Last Chance Qualifier хуу юм хийгээд байгаа байхгүй юу? Бүс болгоноос дор хаяж нэг баг TI дорн морно гэсэн тийм эрэхтэй. За энэ урд нь Sprout хашчлаа нөгөө биг. За юу вэ? Яадаг гоё тоглолт явааднаа. За Trample байхгүй, Unlocked байхгүй. Look out the high ground. Poppy типэлж байна. Дахиад Sprout тавьсан. За гэхдээ тойроод гарсан. Дахиад налаа исэн. За Slate of Feast тэгээд Armel-ийн kill бүр first blood орж ирж байгаа. Armel Clearing the mid lane for Armel here. That is huge.
Ер нь бол ингээд last chance л гэсэн үг шүү дээ. Incredibly enjoyable to watch. He's been bodying this troll. He sees the fact that Primal had wasted his ability spell, so instantly just TP's there. It's the reason why I can respect it. So far in this qualifiers, Secret гэхдээ нэр үзээ байхгүй юм гэж үү дээ гэж. Puppy Prophet, Харъя да энэ гейм дээр. something he's played many times before. Absolutely, it's a favorite. So Noob just trying to kind of settle this mid lane by just going for as many runes as he can, bounties, water runes. It's just a battle of resources, which he's ultimately not going to win because he can't out harass this Ember Spirit at all. In fact, he can't harass the Ember Spirit at all. But a rotation up the top would be pretty big. Omar looking to jump in here. He's got the list. За анслогт дээрсэн, travel дарсан, Storm Hammer-тэй зайгаа авах гэсэн, Stomp ороод ирсэн, Yami чи маш гоё таймингтэй Stomp. За гэрнээ чидсэн, Omar чи эндээс явсан юм байна. Нөө опч дагаад өгөхээр л аюултай. Starbreak эргүүлсэн, 2 батрыг станцсан. Нөө оп. Magic Stick дарсан, урдны Sprout-ыг тавьсан. За Papa ямар тач үгсээ. Storm Hammer орж ирэх хэвээр анслогт дээрж амжаагүй. Хасах 2-1-ийн солилцоо. За Yami чи энэ үхэж байгаа юм байна те. За Top-ийн double kill орж ирсэн. Get the position for in the process, but Chrysalis survived through it all. He's got to run back to Fountain, but overall, I think they should be pretty happy with that on the side of Secret. Yeah, Puppy just making all the moves, and yeah, Mo comes in, takes away the DD rune. Hobby. I am the mid laner now. I mean, this Primal's only level 5. За ямар удаан TP-т бууж байна. True-лээд Rubik бууцсан штэ. Тэгээд ангиж удаан TP-тэй байгаа юм биш. I feel, for Noob at least, you have to respect that these are the moves he has to make. In a matchup like this, he's not going to sit mid and just... За анслогт хийж яхад нь change-члээ армал. Армал бүр нөө обыг яг хинч биш юм шиг л харагдуулж байна да. 2 гейм дараалаад өмнөх дээр бас л тэгээдсэн. Энэ дээр бас л тэгээд байна. Амар хэцүү тоглуулаад байна. 35-17 армал. Нөө обын хувьд бол 26-3. Айгу хэцүү байна. За урд нь бууж Sprout 50 ойлгомжтой. За Magic Missile гэхдээ натур дээр буюу Puppy дээр шийдэж яхаа эпицийг зогсоохгүй байсан уу? За та 2000 сүхөө эргүүлж амжих нь уу? За нэг Lotus-ыг дарсан бүр 2 ч Lotus-тай байна. Асуудал алга. Doesn't quite get the connection there. The troll will survive to live and fight another day, but he's still suffering through this bottom lane a little bit. Just a little bit. За Cornucopia авчихсан. Одоо шууд Power Tree-тэй шифтэлсэн явж байгаа юм байна шүү. Actually, the poorest core out of them all at the moment. Өө чиж бүр зад үсэртэй явж байгаа юм чи тий. Relegated to the jungle a bit. 15 минут гэсэн чи бүр бараг л мантаг авцсан явж байгаа юм шүү. Was mid, he went over towards bottom. Then gets left alone. Бараг л тэгсэн явж Gotta шүү. look after himself. Зад үсэртэй явж байгаа юм шүү. And Chrysalis is like, why is Puppy playing 4 position now? Because my За та хоёр муу жоох хэцүү байгаад наа. Яами ч хүрээд ирсэн. За TP ав тэгээ зогссон. Энэ ч амжилттай болох нь ойлгомжтой л доо. За гэхдээ бүр төвлөгөө TP итсэн байна. Би Tier 2 моёр хавцаага бууж байгаа юм болов гэсэн чинь. Төвлөгөө TP-тэд харчиж байгаа юм байна. За ард stack хийгээд. За тэр stack-ийг ер нь бол Nova авах баха. an option secret has Тэгвэл угаасаа бүр амар хэцүү шнэ дурт нь. having a Travel Beast-тэй. Ember can come up to contest the hard camp. Sven can walk in with Mask of Madness and God Strength. За тэр лэний creep-ийг яах вүлээ? Heroes to do it. Юу бисээ гол дарц ихсэн шүү дээ. Дуудах нь уу гэсэн болчихлоо шүү. Perfectly in laning phase, but enough to annoy him. That's exactly what you need to do. Like, he rarely gets annoyed from lane. Quest is very good at getting him into that jungle without too many concerns. Yeah, I feel like we're feeling this way because Troll we usually see dominate the laning phase, right? But Secret with the switch up and now a bit of pressure coming down, like sure, he's not poor, he's doing fine. But at the same time, you know, you haven't run away with this lane like you like to on the Troll Warlord, so already one aspect of the hero has been somewhat answered by the side of Secret. Энэ ард ирээд вард зоосон. Энэ ямар гоё вард вэ? Эсвэл харах хэвээр вард. За гэхдээ тэнцээ вардталсан шүү гэсэн мэдээлэл ер нь бол өгчлөө. Сентриг гол нь яг зөв газар зоогдох уу гэдэг бас сонирн. And Secret can't really invade the jungle too effectively. They are very good at progressing the map though, taking these early towers, and that's probably what they're going to be doing, already hitting this mid-tier 1 tower. You know Troll's off on the side, you know Noob can't take the fight right now into this Ember Spirit pre-BKB. He's going to get one slight change, trample's completely removed, and it's on Secret to just... За голын тэр нэг 10 минут лунаад өглөө дөө. They've answered the questions of the previous game.
The early game lead. За энэ нэр нь эффект нь Papi-гийн л эффекттэй. The game this time around. Тэр доотлон лэнийг завааруулаад голд очиж If they're able to replicate, хэнийг no-ob-ыг бас сонирн болгоод тэгснэ дээр очоод you would in theory expect a game 3, but Quest of course very good at being дабл кил хийхэд бас туслаад. За Magic Missile орж ирсэн. За ер нь бол гар хүрхгүйгээр дуусгаж байгаа. Армелийн кил. За 10 минутын power run. Доор гарсан. За no-ob ч азгүй байна да. 2 удаа дээр зогсоод хоёулын дээр нь алдчихлаа. Farming some jungle camps, take some waves which push particularly deep, and that's about all he can do up here. Yes, he's actually going for lat 3. I've played 15, 20 for lat 3 profit games. Like I've played an unhealthy amount of lat 3 profit in the last month or so. Specialist, and And, you're a terrible human being. No, thank you. And I think Papi was my inspiration when I was За looking Papi. for a tracker for funky builds to do. Энэ юу авч байгаа юм бол Papi? It was so good though. Like when you Саяных Factory байсан уу юу? so dumb, but once you start throwing out these sprouts, which is Factory already авах гэж байгаа юм бах та. spell, having that extra little bit of slow to contain them, the extra damage, it makes your rotations that much more impactful. Сонирхолтой байл. Top of it, when you cast your Factory-гаар яг яах юм бол If you cast your ultimate on a hero, it will then apply phylactery as well. So you can just buff up that first bounce of your ultimate if for some reason you wanted to slow and do a little bit more damage. And That is weird. I did not know it worked like that. yeah, it's pretty cool. It really leans into we want to go, and it feels like with the Ember, with the Brew, that easily. Завартыг нь одоо Деварт хийчлээ. And he's only 300-400 gold away from that phylactery. Just to warn you guys. За Bright of Nature байсан. Slate of Feast дагаж явж байгаа дахиад Feast-лээ дуусгах юм байна да. Yeah, two. Стоплох уу? Slate of Feast орж ирсэн. Дуусаа. Assault could have been utilized there, Армелийг тэпилж байна. but За Армелийн бүр Killing Spree дуурсан да. That was near a that was crazy. За жоох хэцүүд дотоод тоглож байна. or max bounce Wrath of Nature by the way. That was 300. Quest ер нь лэндэ жоох хэцүү байгаа тань тий. And Quest you can feel Яагаад they ч юм. need to stabilize their game once again. They're За энэ удаа дээр рүү гарах болов гэсэн яг л гарч шүү. can't sync up to get anything. За Оморын хувьд бол Remnant толгойд авчлаа. Afraid to go near Ember Spirit. За энэ ч Bond руу гарсан шүүгээд нөө обод аваарай л гэж байгаа л та. Done a great job in finding money. Бодолтой. So, sure, they're losing areas of the map, and Armel is an absolute giga chat this game. They're gonna have to do something to deal with him. Yeah, for Quest it's going to be the BKB on. За Troll гэдэг баатар нөгөө тал фармсаар. Тэр network нь тийм ч гоё бол биш л байна л да. You'll see Dawnbreaker with his blade mail jumping on in. Like the draft will come online before the 20-minute mark. It's not as if За we're Toby scaling for 30 Sabriтэй тоглоно. Blade Mail бас авах юм байна. It's gonna be a Blade Mail Echo Sabri гэж тоглох юм байна. Өмнөх геймдэр бол opportunity to chase Secret. It's just right now Secret are ready to scuffle. I believe with this phylactery on profit plus the brew split. за Stomp Here they can die in. Happy Borders Sproutrasсан. Oh my god. За Factory гэдэг Tearing him apart. It's айтемнийхаа эффектийг оруулж байна да. Armel grabs the kill. Oh yeah, give me that imagery. Factory. 105 damage. Окей. What do you do against that? All right. Сонирхолтой л. The fake hype. Sorry, T. No, it's fine. I'm indirectly flaming. Okay, alright, gets out this time around. Once again, just being this guy in the parts of the map you don't really want anyone to be. Secret, they're just gonna have to constantly force him out, get rid of his wards, taking up resources, but that's about it. За нөө опч бүр яг фармсаар байгаа тэр stack авсаар байгаа. Is the way that I want to 3 руу ороод ирсэн байх шүү network нь. getting the urn, not going for the full vessel because your Бүр 4-5 руу орцсон явж байсан чи одоо бүр нэлийн дээшээ гараад ирлээ. it screams I want to be a За team friend. Pizzy Blink аван, Redence аван тэгснээр Shard-а оруулж ирнэ. Get the shard, get the blink. Like, he's going to be able to keep up with the net worth that other brewmasters in Western European DPC Гиндэ. have been struggling to do. Yeah, last game, the Brewmaster did his job, but it wasn't like, oh my god, this brew in the late game fights, how annoying, what a guy. Шээс зогсоо зайгүй фармлж юм да. This hero alive and throwing some people into the air. And obviously the auras as well. Troll-ийн network л явахгүй байгаа болохоос нөгөө хоёр core-ын network бол маш сайн явж байна. A beast when we get Ялангуяа Toby-ийн network бүр дээшээ гараад ирлээ. game strategy from last game where Нилийн дээр гараад ирсэн. now they're like, alright,
За энэ гейм дээр чи Blade Mail, Embrace-ийг натуурс байна. Ер нь гоё ажиллах юм байна те. Blade Mail нь бол гоё ажиллах юм байна. За 5000-ын Battle Fury одоо бол бэлэн болж байна. За одоо ер нь ингээл чигээрээ фармлаад эхлэх байх та. За дээшгээ Smoke-тай төлсөн. За хэнийг нь барих уу гэдэг асуудалтай. Top-ыг барихаар шийдсэн, Chain-сэн. Stab-ыг эргүүлсэн. Blade Mail-ээ бол асаацсан байгаад байгаа. За эндээс гэхдээ өгөх баха хаймар шийдсэн. За Sprout тавьж агаад Factory гэдэг item-ийн эффект нь ороод дуусгачлаа. Armel-ийн kill. Every time you say that, you're not flaming me, you're flaming Poppy there, no man. You gotta tread careful. Нэгтэй натураар бүр ямар амар фармлт юм бэ? 4900 5000 хүрч штэ спорт гэд. Насаараа зогсон. Ганц 300 алдчихлаа да. Цохичлаа алдлаа. So it's not as if he's entered the ancient camp area with this fury, knowing there's 8+ stacks for him to farm. He's farming the scraps of whatever quests have left him. Very different to previous games, and all 3 cores now on secret are sitting pretty much at top. Toby is, battling Sven to be able to get there, if not. За энд 16 минутын power run дээр бартаж үзэх юм байна. Хэлхэнсийг ойртуулаад өгсөн ч гэсэн болроос хийж бол чадсангүй. За 16 минутанд BKB оруулж ирсэн. За хамгийн урдандаа гэж байгаа юм шүү. Дундад цагаас нэг 2 минут 50 секундын урд орж ирсэн гэж байгаа юм байна. And on top of that, where's the damage? I think is the other question from Quest. Rubik, there's not that big punchy spell for him to steal right now, outside of maybe Elder Titan Ultimate or a Brew Split. За энэ тролл бүр хөгжлийнхөө замд орцсон. Ялчгаа. Одоо нэг л мэдхэд дээшгээ 3 руу ороод байна дээ. Тэгэл 2 руу ороод ирэх бах та. Find a pick off if it presents itself, or farm for 25 minutes. Like there's no real in between, I think, right now. What a new and innovative strategy for these qualifiers. За дээшгээ Smoke-тай гараад ирсэн. Pop-ыг олоод авсан. За хэргийн эзэн хэргийн нөхөр. За болроосыг савсан да. Unstopped, Trample. За ойрноос бүр Magic Mist-ийг шийднэ. За моднуудыг энэ хараа устгацсан. За дээрээс нь бүр Armel ороод ирсэн. За God-ыг дарсан. Sopla жоохон зайгаа аваад цаг утсан. Armel-ийн Unstoppable дуурж байгаа. За Nova-ийн хувьд бол BKB бэлэн үзэж болж байна. За Armel Kaya авна гэж байна. We saw what happened to Luna Galaxy yesterday when they tried to run into the triangle brazenly pre-20 minutes after an exceptional. Top-игоос дээсо. Not wanting to Top-ич бүр аль нэгийг сонгох биш бүр хоёулыг нь авч байгаа юм шүү дээ. За дахиад Pop-ыг олж унгаа гэсэн. Арда Варттай Оморыг харж байгаа. Armel буугаад ирсэн. За гар гисэн кол орж ирж байгаа юм болов. Armel ч бүр жэм атгсан юм шүү дээ өөр дээрээ. Хаяа Maelstrom Jemтэй Arcane Rune-ийг ботлонд авцсан. Араас нь санж оруулж ирнэ. За Pop-ыг харуулж байгаа л үзэх гээд байна да. Өнөөдөр Geek-ийн тоглолт каст явсан юм уу? Явж амжаагүй. Geek-ийн тоглолт болж байгаа сайхан унтлаа да. Секситл унтлаа. Явж бол амжаагүй. It's just more once you play it, it feels comfortable. It one-shots anyone on the map. Is what he's trying to say. Yeah, exactly. If you buy 10 levels of phylactery, it's basically like a Dagon. Yeah. Oh, they should do that. Imagine if phylactery had levels. За Nova boss Blink орж ирэх юм байна. PA support. Oh, I can dagger with my phylactery. Араас нь Kaya Maya-тай. Clutch. I think the worst hero I've seen phylactery on in my time is probably Spirit Breaker.
тоглоно гэндээ. Зарим л бүр энэ геймийг бүр яг л хийгдэж байна. Амар тоглож байна. Армел. Яа. Энэ эмрийг бүр яаж зогсоох юм лөө? Тролл энэ төр эртгэн гарч ирэхгүй бүр зогсоо шгүндээ. За гэтээ нөгөө талд стил тэгэл нөгөө нэг 3 корнер фармсаар л Тоби 2000 Новоп гэсэн чинь Тоби баригцсан. За TP аут хийсэн шууд эпицгийн үед бол ультига залж хагаад барихаа шийдсэн стомп орж ирсэн. Стамбриг гэргүүлээд HP-гийн халт нөхсөн гэсэн. Амжтай бол чадсангүй. Амьд бол гарсангүй. За Годо дараад бүр зохиё гэж байгаа. Кристалис. Биг битээ. Тролл типтэй будсан болроосыгээс авсан. За нанаас нь нэлээд дажгүй дэмэж орж ирсэн үгс исопсан. За тэгтээ дагах дэмэж байхгүй. Винчпүлийн хувьд бол тэнцээ унах нь ойлгомжтой. Арт нь фистлээ бариад авсан. Рубик бас дагаад унах юм байна. За ингээ бүр хас 3. Армелин Godlike 9 дараалсан гээл. Багийнхаа 12-оос бүр 9-ыг нь оруулж ирж байгаа юм шүү дээ. Баг нь 12 кил хийсэн чинь Армел 9 килтэй. Харж ирж байгаа юм байна. За троллыг онлайн болохоос өмнө бүр газ дуусах хэл гэж байгаа юм байна да. 21 минутын вистмиг нь госч яваад өглөө пап. Ажилтай муу шаар юм аа. Эш. Оо. It was awkward. I'll definitely say that much. And now, Quest kind of once again pushed even further back. I mean, echoes of game one, that's for sure. Kind of similar position where Secret were just able to take every fight. Quest made some plays, but with the heroes they have, it just ends up looking kind of awkward. Dying a lot. Even to neutrals. The Tormentor kills him off, but he doesn't even get a shard for his efforts. Just like walking past, like, oh, I can help you with the Tormentor. Okay. Yeah. Ooh, interesting. TA2000. He is looking for an Aghanim Scepter. It's going to be Battle Fury Yasha into Ag. So, what are the things he's looking to dispel on this game? So there's Phylactery. Oh, it's been on. Yeah, of course. So ET Spirit is pretty good to dispel. Sven, before he gets his shard, you can dispel the Warcry, which will help get through. Yeah. There's potential the Cinderbrew slow could be kind of annoying for a troll. За Magic Mystic шийдсэн. За байж. Айгу ивэ болоо суугаад. Гол бүр яг өөрийгөө бүр тарчлаа гэж. За Cover-ийн ч Solar Crest шифтэлцээ явааддаг. За Winchwood Rubik гэдэг хоёр сонголт одоогор бол ажиллахгүй бол байгаа. Тайминг гэхдээ болоогүй л байна л да. Troll-о урдаа гаргаж байгаа л. Бүх зүйл эхлэх байх л та. Тоби Десо шивдэлсэн гэдэг. Энэ ихтэй яг хүн үү? Угнж дэ өөрөөс нь гарах дэмэж гоё болтгол та. Гэхдээ Сабиртай Десотой гэдэг бүр амар шуналтай л айтем аваад байгаа юм санагдаад байгаа юм. Аль нэг л байхад болчмоор санагдаад байгаа юм. За Papi Мэйцлэр оруулж байна. За Papi ч бүр core болчлоо шүү. 8700 net тортой. 2000 агним оруулж ирэх гэж байгаа юм те. За Dispelled нэг гэж байгаа юм шүү. Damage has been a concern for me with Quest Hero so far. Potentially, yeah, it doesn't help, but maybe because of the Venge Aura plus the Wave of Terror, she alone can buff up the troll to do all the damage needed. And it could just be a hero combo thing that allows TI2000 to make this read. Don't think FEZ already has the Radiance as well, so natural evasion. За пизэ. Дараагийн Blink. Redance-т учраас 18% miss change-тэй болцсон байгаа даа. Troll тэгэхээр ерөнхийдөө бол мисэрнэ гэсэн үг. Мисэрнэ гэсэн үг гэж. The last one kind of, I don't want to say snuck up on us because we've seen the Kaori Phoenix plenty of times to know what happens in the late game.
Obviously, Luna has that scalability, but Secret, they're not lacking in scalability themselves. In fact, you could even argue that they have just as good, if not better. Redens нэр хоёр дээр нь гоё ажиллах юм штэ Brave-ийн. Үгүй юу? Тэр нь хамаагүй юу? I'm just looking for that timing and wondering what it is. За. Март. За тэдлийн season Storm амир. За омоор өгөхөд гисэн. Та 2000-ийн хувьд бол агнимтай. Одоо араас нь BKB оруулж чинь хожлын магадлал 15-85 гинэ. Secret тэр 85 гинэ. За. За нөө буг нь Blink-тэй байгаа. Blink-тэй дамжсаа. Хайструнтэй. За нэлээ хоол явсан. За Creep-ийн замдаг Trample дараад катлаад цаашаа явна хэр яах вүлээ гэсэн доор cover өгөж байдаг. За map хаасайг бол өгөж байна да. Quest-ийн ч. За өмнөх геймдэр ч гэсэн нэг иймэрхүү л байсан дөө. Тэгж явж байгаа л comeback хийгээд хавжчихсан. За энэ удаа гэхдээ юу болох нь вэ? Sven-ийн item timing гэдэг чинь амар шүү дээ бас. Of course, Tundra become this super explosive, enjoyable team after they won that TI. But Quest do seem to be defaulting to the tactic. It worked in game 1. It will be a lot harder this time around. Look at the tree into the triangle. Йоо ямар амар зүгт юм бэ? Йоо. Ард нь буугаад ирсэн пиц. Бидик ч орж иж байгаа лалаа ичлээ. Яа, энэ гам юу болоод наа. Нэр ийм тоглолт болох юм уу? Амар биш үү? Secret бүр амар тоглолт шүү дээ. За Болроосыг савнда Isopta топыг аврах гэж үзсэн. За аварж гин үү яаж гин? За мэдгүй нөгөө тал гараа явсан. За Армелийн хувьд бол орж ирж гараа яваад өглөө. За гэртээ орж ирж байгаа юм шиг юм боллоо сая. Ох. It's getting squeaky for the side of Quest though. It really is. Toby needs to be careful. He is the one who's had a good game. The turnaround, he wants to be saving heroes, but time and time again, he's getting picked off. He's getting brought quite low. Secret though, they are ruthless. They see a support for a second, bam! Instantly on top of him. Epizee blinking in. They do not care about Quest right now at this stage of the game. Nope. And that will play into Quest's favor at some point. Quest энэ гейм дээр хожигдох юм бол би бүр яг гайх гаднаа. The game was always a 2-3k gold. 13,000 gold to Secret. Одоо ч хайр байхгүй хаа гинэ. Гүй хайр байгаа шүү. Би бүр 2 дэг гэдэг гейм үзчихээ араас нь тэр Luna Galaxy гэдэг багтаа Quest-ийг яаж тоглохыг л хармаар байна. Poppy яаж итл бүр энэ гейм дээр ямар мага заван тоглож байна вэ? Poppy инээд уртыг баг гүйцлээ. Poppy 12800. Poppy 12600. On top of the fact there's ET stomps. За 5000 эцэст нэг юм BKB-г олж авлаа. Annoying. For Quest to take. Yeah, we're seeing time and again why this Aghanims was a choice over something like a Manta from TI2000. You don't just want the one dispel. You need many dispels this game. So, yeah, kind of learning as time goes on just the real reasons picking up the Aghanim Scepter. Will it be enough? Well, that's a question for later on in the game. Poppy ихтэй ийм олон item авч ирсэнээс Aghanim аваад хойноос нь Hex авсан бол бүр алах байсан юм шүү. Үгүй юу? Эсвэл хайван салбар ч юм уу? Бүр зааварх байсан юм шүү. Атас матас гэж ирсэнээс. Бүр 5000 цангийн бүр сонирм болох байсан юм шүү. Аа? Тэгж бодогдох юм. Үгүй юу? За, Godараад орж ирсэн Storm Hammer дагаж орж ирнэ. Toby Blade Mail-ийг дарсан Starbreak эргүүлсэн. Storm борж унтуулнаа. Унтсан. За Epizee. За cover-ийн үед бол swap-лаад Poppy-г дундаа хийсэн. За рүүтлээ барьсан байгаад Troll-ийн салхитаа зогсооцсон. ET-гийн ulti орж ирнэ. За, action ингээд дуусч байгаа маань. Өөр нэг хилдэг бус юм бол болсонго.
За high ground бол тийм амархан бол байхгүй шүү л гэж байна. Юу Rubik-ийн remnant, Ember-ийн remnant уу? Омор яжтлан шаарттай юм уу? Тийм биш. Remnant-а тавиад дээрээс нь шараад шүү дээ. За God байхгүй гэдэг мэдээлэл дээр Elder Titan үлтэй байхгүй. Brave үлтэй байхгүй. Secret-ийн ер нь бол ultimate байхгүй учраас Quest-ийн нэг удаа үзье гэдэг Smoke-лаад хөдөлсөн дөө. За No Hope-ийн damage нэлээд сайн болчихжээ. Sanj Kayata болсон. Араас нь Plate Mail хэр энэ хүн Lotus модус авч аврал. За Crystals бүр яг баригдах гэдэг энэ да. Smoke-ын задарсан. Доошогоо буусан. Warcry swap-лаа оруулсан. Magic Missile Solar Guard-д дуурсан. Дэлгэн сэлсэн. Дүүстас дам. Crystal дэс үхээд өгсөө. Яа 15 болсон. Obviously, there will be a big timing when the Sven is back in the game as well, but that is 60 seconds away. He's dead for a while. Quite a long respawn for Roshan. If Quest was able to have luck on their side, a 20-second Roshan respawn, something sub 30 seconds would have really brought Quest back into this game. What a move to дахиад өглөө. Яа. Secret. Дахиад нөхөд өглөө. За Roshan-ыг сахиа зогссон гэж үү дээ. За Quest багаараа 4 кил хийц яваад байдаг. За network-ийн зүрх бол 15,000 гол олдсон байгаа даа. За энэ Roshan дээр буруу үзэх юм бол юм дуусан да. Айгүй болох хэвээр доо. Quest баг нэг smoke дахиад үзэх хэвээр хаа да. Эсвэл бүр гэртээ байж ах хэвээр юм болоо. За топигоос асаавалт орж ирнэ. Сая яаж л дахиад нөхөд өгсөн те. Нөө би. Дотоос авч илүү да. Гэсэн чи дахиад нөхөд өгсөн шүү дээ. За 5,000 удаа санжаа дуутчлаа. За Papi буугаад ирсэн. Дээдлийн лээ нэлээ урдаа. Голын зам за ерөнхийдөө ус давсан байдалтай. За Smoke-соо ET-гийн Astral нь орж ирээд байгаа учраас Smoke-ийг даарсан. Papi. За WEU Qual-ыг зөв үлээвэл гэсэн. Яг л зөв үлээсэн. Оолгын хувьд бол олсон Sprouter хассан байгаа. Solar Crest бас өгсөн. Ард нь орж ирээд армилж үдсэн. За Winchwood Swap-лсан Solar Guard орж ирсэн. За Omar унсаа. Kaori өгсөн. Хасах 2 болсон. Toby Plate Mail-ийг даарсан гэсэн ET-гийн үлтийн дээр нэлээ их damage авлаа. 5,000 хувьд бол BKB-ийг даарсан 19,000 network илүү. За Battle Trans-ыг дараа зогсон. За Yamage унж байгаа. Нөгөө талаасаа Crystals унсаа хасах 2 болсон. За гэхдээ 3 баатар байгаа шүү дээ. За PC эргээд харж байна. Unslacked орж ирсэн. За гэхдээ тийм ч амжилттай байсан. Sprout тавиад тассан. За 5,000 гэсэн 3 тал руугаа хар зогсоор байгаа л үхээд өглөө дөө. За Kaori. Үнэ аварч чадах уу? Ямар нэг юм хийх үү? Magic Missile. Swap нь байхгүй зү. Sprouter хассан. Swap нь байсан юм байна. За Unslacked тэгээ зайгаа авах гэсэн чинь Slate of Fist тэгээ дуусгаа ирчлээ. За ингэснээр 21-6 гээд Armel-ийн Godlike үргэлжилсээр Armel. За хоёр талаасаа нэг buyback-ийг дарсан гэж байгаа. Breath of Nature гэдэг skill ёо. Papi-гийн damage бүр 4,900 байсан гинөө. Амар өндөр damage үзүүлсэн юм шүү Papi. 3-3 вар зааж агаад. Тэ авсан байх шүү. За гол нь унж юм. There's Sprouts, there's Radiance, there's Cinderbrew, there's stomps from the Elder Titan. So much stuff to annoy Quest and one bad fight and bye-bye base. Doing so much damage to this base, it's in tatters. Jesus. Middle lane smashed to bits, top lane broken open, bottom lane now getting torn apart as well. Team Secret, the demolishing ball coming through. 10 seconds still on the Primal Beast. They will leave the melee barracks up in the bottom side, so they have one and a half set of barracks to work with. Wait, no. He splits just to get the top range axe. He's trying to go for it. Or is he? Go on. Yeah. Play. One
click. 2 clicks. You need. Come on, no! Get it back. За тэр рейнжт нь унлаа да. Dead anyway. Yeah, it's fine. За Okay, they got it. It's fine. It just upset me the Earth Panda wasn't. доор үзэхэндээ энэ Рошаныг зүгээр өгөхгүй гиндэ. Quick visit from his good friend. Толер гвардигээд This micro. даунбрикер буугаад ирэх учраас R4 нь бол хамгаалаад үлдсэн. За Акс шийдсэн. Эйцийг бол Кристалс авчаа гараа яваад гисэн. Папи нөгөөдөл TP out хийсэн. Ямич тэнцээ TP out амжилтгүй. За Ямич үхээ дайбек болж байгаа ямар тач. Ямар тач дайбек. Ямич. За 2 милэл үлдв. Тэгээ дээдл доотлих нь ганц милээр акслуултлаа дээ. Өөр юм байдгүй дээ. 2.5 minutes, like 2 different camps. And that's been like the entire theme of the game. And on top of that, FB0 За Quest comeback хийж чадах юм болоо да. worth, he's higher than the troll. This is the brew that is the scary late game hero. Octarine for more spell usage, Radiance to be survivable, AC, buy the items that activate his ultimate as well. FBZ, this is a spooky performance from him. I think him and Puppy in this game specifically have been the big victors. Absolutely. So much gold and doing so much with it as well. All right, we got a rock. Maybe that's what they need to bring them back into the game. Yes, the pro will be shard. That will bring back 23,000 gold. Yep. Here it Throw a is. rock at Puppy's head. That'll keep you in the fights. Concussion and a pause. That's what we're looking for. За зэнэл таталтай бол хийсэн хэвээр байгаа даа шүү guys нэрээ. Puppy has a hex if he Secret Mecret-дээр тавьсан мавсан хүмүүс байл зэнэл таталт бол we never really mentioned хийсэн хэвээр байгаа. his mage slayer as well. Эш Quest тажихгүй бахта байдгаа тавьсан гинэ midnight хөрхий. To be in the fight and to try and get the kill. Очичоосоо билээ дээ. Nice itemization from Puppy. Very annoying. It does help that he has Хэцүү мэдээ дуулгадаг хүүхэд вэ чи яасан. Yeah. Аа? Midnight гэхдээ яг нэрших нөхөр шүү. Амар toxic. being in. It's the hex reveal. TI2000. Айгуу toxic хүн шүү. Himself away. За ганц гоё хамгаалт хийж чадвал Quest-д бол гэрэл гэгээ байна. За чадахгүй бол тэгээд GG дууссан. That might have been the game ender, honestly. Quest болохоор л итгээд байна л да. Өөр баг байсан бол хэцүү санагдаад байна. Around, but I mean, with this gold advantage from Team Secret, how much can you really do? Quest учраас л би бол ер нь бол итгээд байна гэсэн чи FB зөвлөлтэйгээ задлаа орж ирээд за build-ийн цохин нэгэндээ. За Crystal-сыг swap-лаад аварсан. Crystal-сыг нэ топик. За троллыг юулцээ Армел Remnant-а тавиа гараа явсан. За Unlocked орж ирсэн. Булросыгээ савнда Puppy Storm Hammer дагаад орж ирсэн. Зөрүүлээ хийсэн. Solar Guard-ын дуурсан. Topi буугаад ирсэн. ET-ийн үлтийн дээр Topi буцаад харих хэрэгтэй болсон. Crystal-ис Mage Missile дээр stand усаа Wave of Terror нэг ойсон 5-2030 зохих гэж үтсэн. Армелийн Godlike үргэлжилсээр Remnant-а тавьсан. Булросыгээ савхад нэг тогсон амжилтгүй Battle Trance-а дарсан 5-2000. Урагшаага Баатар руу очиод root байна уу? Root байдгүй. Root чаддгүй. За Trample-аас Армел унсан 10 драас гэлээ алдчихж байгаа. За төвийг нь бас creep орж ирээ зохиод байгаа штэ. Unlocked амжилттай. За сүхэ эргүүлсэн. Storm Hammer шийдсэн. God байхгүй эсвэл юу ч чадахгүй ойлгомжтой. Тэлкэнсгээ холдуулсан. Poppy-ын ч унаж болж байна. За энд нөгөө талд омоор хөөгдөж яваад унсан. Buyback хийцэн байгаад байгаа. Гэсэн чи 5-2000 үхэж байна шүү дээ. За Buyback даралцсан ивэр хоёр талаасаа. За Армел үхвэл Buyback. Storm Hammer Topi дээр 2 Buyback дарцсан байгаад байгаа. Blade Mail дараад Star Break эргүүлээд цусаар нөхсөн. За юу авчваа? Storm Hammer-ыг авсан уу? За тийм байна. За Polaris-ыг Diswing-ыг аваас авах гэсэн Hex-тэй бариад авсан. Puppy Soul Crest-ыг өгсөн. Shard аваа шийдсэн. Noob Axe-а шийдсэн. Yamech-ыг бариад авах гээд урагшсан. Болсон. Ард нь үсрээ ороод Армел Omor-ыг нунгасан. Unlocked тгээ гараа авсан. Star Breaker-ын дээрээс Topi HP-г нэг талаас дэшгээ болгосон. Hammer шийдсэн холдуулах гэсэн. Үхэх нь баг тодорхой юм болов. За тийм байна. Үхээд өгсөн Downbreaker Dieback. За энд Troll гэдэг баттар Battle Trance-а дарсан байсан ч гэсэн юулдүүлчлээ. За бууж ирээд унсан Unlocked Trample Noob эцсийн цусыг урсгаад энэ гейм 31 гэсэн 9 гэсэн гил ярьцаа те 35,000 network хийлэг үүсгээд Team Secret нэг болгож цувралыг тэнцүүлж байгаа юм байна гэж. Getting to meet Lunar Galaxy in the final За Puppy энэ геймийг бүтэн самарлаа да. in this second game. Puppy Armel гэдэг хоёр хүн бүр Stakes of their first one. яг л бүтэн Loading damage. геймийг нь саваа ичлаа. Quest defensive Twisting design. геймийг. Puppy, he just farms the storm. It's like, okay guys, if you want to
be defensive and wait for us to make. Ямар амар тоглолттой ёо ёо. So much that even if we did make a single mistake, we can't throw the game away, and it was. Сүүлэндээ мөр маш гоё боллоо да. When they lose a single game, how do they bounce back? And for this one, FBZ Bruma. Наад гэхдээ энэ топигийн айтем бол бүр таалагдсангүй. Юм сабир тэгснэ дэсогод хоёулыг нь авч магадгүй аль нэгийг л авахгүй байсан юм уу? Хайр мөнгө байгаа да. Yeah, this was quite the game from Secret. We never really got to see TI2023 enter the game. It nearly took him what 20. За манайхан тэг үзэж байгаа цаа лайк гэдэг хамаартав. Цэнэглэлт таталтыг бол хийс хэвээр байгаа шүү. За ингэснээр хэдүүлээ 3 тоглолт үзэхэр боллоо. Punishing and oh god, like yeah, so many good things coming from Secret in this second game. Absolutely, yeah. За Winchpool Rubix 2 сонголт аваад хожигдоод өгдөм байна. Нөгөө талд нь Nachos Pro гэдгээ сонголтыг аваад хожигдсон байна. За энэ натурыг бандах уу? Квест. Яаж яваач гараад ирсэн драфтн дээр мэдх юм алга. Okay, you know, there was that kind of smoke around the Roche pit where they were looking for a fight. But you're 15k gold behind. Цогч уг нэг ингэ зохихоорч уг нь гоё батар та. Really look convincing to be perfect. Даан ч гэсэн тим гоё байж чадсангүй. Yeah, in the end, it was. Oh no, this isn't the same fight. This is the fight right before it when they didn't get Roshan afterwards and then tried to fight after. Yeah. I think if anything, it's just awkward because normally TI2023 is carry. You can feel that next item will give them a moment of we can go for a smoke or something, and he goes for this Ags. Yes, it's dispelling a lot of noise that Secret is generating, but then you're looking for the BKB. Then you're still looking for the Basher, the Blink. The reason why I was excited for Troll v Sven is because there is this mid-game timing of SMY, Battle Fury, Basher plus Blink that allows you to always lock onto him. The issue is Toby, top net worth Dawnbreaker. Difficult Dawnbreaker game as well. There's no easy target for him to kill and to translate net worth into something. Awkward is basically the TLDR for Quest, but for Secret, MVP. For early game, I want to say Puppy, but Armel, his scoreline, we said he had to do everything and he did. So He literally did do everything. He did do everything. 19-1. There's no way you're not giving it to Armel. I'm giving it to Armel, but I shave if your you beard off rewatch if the you replay, compare though, anyone else. the things that Puppy was doing, highly commendable, but Armel, Hitting creeps. we set him up to have to succeed, and he succeeded. 19-1 and 8. A stellar game from him. Yeah. No, in all seriousness, though, Puppy did kind of contribute to this pretty heavily, you know? Like, sure, Armel was owning the lane, and then kind of still don't really catch out the Primal Beast, but then that nice rotation in, secures the rune, also gets the kill onto the Primal Beast as well, and that just set Armel up for a game of a life. Like, he just flew through this entire match, just doing everything all by himself. And sure, I mean, you know, the team was super farmed as well. Chrysalis had taken some heavy hits. Like, it didn't feel like there was one core on the side of Secret that wasn't absolutely terrifying. And in fact, there was even the support who was terrifying with the Hex as well. So, yeah, absolutely. Great performance from Secret here in game number 2. And with that leveling out, you know, it's worrying me a little bit if they come into game number 3 with the same mentality and with the same kind of killing energy in the early game to follow it through into some hard farming through the early mid and then just close out the game. What do you do as Quest? It's difficult to say. I think Phoenix, SD, Pango, like these have been the big heroes for them, and most of them are getting banned out in the first phase. And if they're getting removed, what's that next piece of the puzzle for them to find the victory? And they have a single game to decide it. It's lose it, farewell qualifiers, farewell TI, and it's a lot of pressure. They now need to bounce back. Secret, they already made the adaptations. They understand why they lost and fixed it beautifully. It's on Quest now to kind of see through the same mistakes, and if they can do it, hopefully this game 3 is going to be as competitive as that first one and not such a one-sided situation as game 2. We'll see how it goes down, guys. We're going to throw it over to break, but of course we have the listen in as well, so let's find out what exactly was going on in Team Secret for those final fights. Can you take this area? Take this area. Take this area. They're here, they're here. Yeah. Let's go. We can fight them. I'm going to bench. Going Rubik. Yeah, kill the supports right now. I'm killing the I got supports. ulted. Yeah. Punch that. Okay, kite them. Dawnbreaker will die to. From it, kill me. I'm fine.
first. Any fight? He will still die, yeah. He will still die. Fight him first. Branch buyback, but come on, we can get around time. I chain him. I will stop the charge. Yeah. Fucking I kill him, I kill him. Bench here. He doesn't feel damage. Doesn't feel damage. I'm fucking I can sorry. chain him. I'm good. I don't die. I dodge the stun too. Yeah, kill him. Okay, he's dead. Nice. I am the carry now. Every day for 3 years, a secret team met across Europe to hack one of the most technologically advanced cars in the world. Meet the Deloitte cybersecurity team that developed new state-of-the-art automotive software defenses, making the world safer for drivers, passengers, and pedestrians.
you lovely people, and welcome back once again to the Western EU qualifiers. The final day is upon us, and it is a final game of the first series, which is also upon us. Quest put on an absolute clinic in game number 1 about trusting your instincts, trusting your team, and coming back with your ideas. Game number 2, though, Secret, they just had better ideas, coming out with a strong draft, strong early game, and Mel and Puppy just absolutely turning it up in the final moments to put an end to Quest's chances in game number 2. Game number 3, I think we're going to see things a little bit different coming out from both of these teams, because both of their ideas have been kind of challenged and pushed, and that's exactly what we're going to see in a good series, isn't it, T? Yeah. Will Kaori get to play Shadow Demon or Phoenix? Will it get banned out? Will Naga get banned out once again? Has Secret cracked the code of Quest? I don't know. That's the question. I feel like some of the bans, it feels like they have. All right, well, let's see those bans. Let's jump into the draft for game number 3 and find out exactly what's going to be going on. To start things off, it is going to be the 4 bans going the way of Team Secret. So they get to ban out the Shadow Demon, and now the Phoenix is a question mark as well. Now, ban it out. There's a chance they let it in here, right? Oh, is there? Like, it's not as if I've been seeing Secret be picking up these anti-Phoenix heroes. Technically, the only way I see them giving up Phoenix, okay, I'm not going to bother talking about it, is if they concocted, that's the word I'm trying to say, some very cool anti-Phoenix lineup that they haven't tried playing so far. But why would you do that in a single game? Don't give Kaori that ability to turn it around. So we see SD Phoenix banned out, plus the Naga Siren, a bit of respect towards Gyrocopter within the meta. This time Pango does get instantly first pick. This is Noob's best hero, some might say. He is up there with the likes of Quinn, maybe just behind him. Of course, Quinn has won some majors this year, but still a very, very powerful Pango picker. And to put it into first pick overall, that is a statement to make in Secret. Already getting the Trim Protector as a response. Overgrowth can annoy the Pangolier and will force him to buy Lotus Orb, but still an answer nevertheless. Yep, it's already one thing to mess with the Pangolier. We'll see if they pull out any others. Any temptation for Quest here to ban out the Bloodseeker? Or do you think that just kind of greases Team Secret too much if they do go down that route? I feel like that's a very... It's very good for Chrysalis. It's one of his best heroes. Yeah. And it should be banned out. Get rid of it. And it's gone. It's like, I think the argument of Bloodseeker versus whatever counter is you need to pick it, but also respect the fact that you have a Bloodseeker carry that can't end the game, but can win you most of your fights. Which is why Secret lost game 1. But of course, Quest ban out. They don't want to bother dealing with it. They want to make sure Noob can just play his own game and not have to react a lot to Secret. Nah, Mel, getting that Ember ban as a nod. You did very well, boss. We're going to ban it out. Yep, the respect ban. Got to be done sometimes, and no surprise there. It's 19-1 game number 1. Absolutely crazy. It looked like he was playing a different game, I won't lie. With that scoreline. Taken out of the pool, Team Secret. I mean, they haven't really picked up a core yet, so they'll be more planning on what cores they want to go for. They have a ban, then a pick. It's always important that you use this ban to complement the pick. What that's going to be, here's anyone's guess. Most likely they probably grab a core here. Perhaps an offlane. I mean, they could go towards their brew again if they really wanted. Dawnbreaker obviously going to be challenged here by either team. Yeah. Гуравч тоглолт. It takes away the Rubik from Quest that Amar's been playing a lot. Amar's been playing Sky, Rubik, Mirana. I think the only three heroes he's played so far. That wouldn't be a Yeah, юу болсон драфтыг нь. За Secret-с Naga Gyro ST Phoenix. За Kaori-гийн Shadow Demon-ыг өгөхгүй гэсэн, T2000 Naga Gyro-г өгөхгүй гэсэн. За бас Phoenix-ыг нөхгүй гэсэн. За Quest-с болохоор Doom Natur. За Nets Property-г аваа ичиж байгаа юм. Тэ өмнөх геймдрийг усаа Trama авмаар тоглосон Puppy-г. За тэгээд дээрэс нэмээ Temptress-ийн Blood Ember. За Blood Ember-ыг бандаж байгаад ерөнхийдөө Та гээд 3 баатрыг бандаж байгаад Pango авчиж байгаа юм байна. За Secret тэгвэл гол Армелд Tiny Mine явцаа өгүүлээ гэж болох лээ. Tiny Primal явцаа ч юм уу. За Secret бол Slark
бандж байна. За тэгмэт Sky оруулаад ирсэн. Энэ баг хулгайлсан баха да. Өөрөөсөө нэг Ember Enter авах гад баг Sky оруулаад ирвүү гэсэн. Ember гинэ Storm Макмак авцаа авах гад л баг Sky баг авчиж байгаа хаад айл төхөхгүйгээд. За Qstes нэг Срэдэг Батар авал яа гэм бол. За Winchpool бол стил байж л. Rubik бас гоё харагдчихээн. Одоо яг одоо л тэгээд дээрэс нэмээд яг Срэдэг Батар хэрч дүү юу ах юм. Abaddon Oracle эсвэл Legend Commander эсвэл өөр чи юу байдаг лээ. Эсвэл зүгээр ганц Force-оор шийдчих болно л да Sky ихч. Тэ. There's ways for Secret to be very punishing right now in Quest. They need to respect that and make sure they don't draft themselves into a position of low damage heroes like they had in that previous game. Well, slightly concerning with these two picks then, as we do have the Rubik and the Brewmaster coming out. So once again, we'll see the Toby Brew. Obviously, did win them that first game eventually. Made space, but not the kind of greedy, impactful pick we saw from the last game from Secret either, so different ideas. 5 seconds remaining. Yeah, Brew does give you the ability to kind of just get on these heroes though. Like Skyrath can really do nothing against the Brewmaster. If he doesn't get the silence off first, then he's just going to find himself surrounded by Brewlings. Shaker оруулж ирсэн. Secret's turn with the Earthshaker. За Армелийн Shaker руу. За эхний гейм дээр чинь Армел Панготой 2000 чинь 90 Shaker-тай байсан те. За одоо бол хоёр баатар нь солигчж байгаа маань хоорондоо. За Qstes бол яг Rubik гоё байна да гэж хэлжсэн. Rubik оруулаад ирсэн. 20-с нэмээд Brave-тэй болсон. За Topic-ийн Brewmaster болж байгаа юм байна. За дайггүй сонголт. Энэ хэрэгтэй бүр Brave гэдэг баатрыг бүр өөдтөл авч байна дөө. Аль наваал. Уудаал. Баг харсараа бол баг би өөдлаа. Going back to then Beastmaster, and I still think Beastmaster feels the stronger. Picking Beast into Brew counter aggression plus Pango, like maybe you're never hitting the towers, so it's too spooky. Oh wow, they just go straight for a carry pick, giving Quest the potential to instantly counter it with two more heroes. And Drow is a. This is so unexpected. No, I would never expect to Drow in this position. It's a hero that I think if you gave me like for sure 20 guesses, I wouldn't have gone for Drow. If you gave me 100 guesses, I actually don't think I would have gone for Drow. Genuinely. It's a very good lane. Like, because Treant Protector is such a big body, Drow should have a free time. Like, Brewmaster isn't going to do anything in this lane. If any, I expect him to die once, maybe twice. In the game, though, Brew with the lift plus the Pango, plenty of ways to find the Drow. If you aren't clean on your getting on top of her and continuing to kill her off, with the Aghanims build, maybe За тэгсэн чинь Secret-с. a little bit more range. She's За gonna Draw Ranger. it's spooky. За Crystal's-ийн баатрыг 4 дээр дарж ах юм. Seen many Drows kill many Pangoliers inside that Rolling Thunder as well. Like Quest, You're not safe. they have the Brave support болгоод offline Darkseer орж ирнэ гэж байх уу? game where I'm asking for Spectre. Shaker-ийг Darkseer жоохон асуудалтай бас. Now that would be wild. That would be wild. Өмнөх геймдэр Poppy бүр сайн тоглолт. Poppy бүр самарсан өмнөх геймиг. Poppy жинхэнэ самарсан. Quest-д бол шууд Sven дарчлаа. Ер нь бол Sven-ийн таймингаар шууд Draw-ыг дуусгая л гэж байгаа маань. Snowball deal гэж байгаа маань да баг. I mean, it's not like that. Би энэ Brave-ийг яагаад ч юм support гэж хараад их юм. This is more something which is just had that one strong initiative. За 8 удаа сонгодоо 6 удаа бандагдсан Sven-үүд Drow or not is төв win rate байгаа гэж байна. making point of this game. But also maybe taking out the Treant immediately, not getting a chance to get the overgrowth. Just remove one of those layers, you know, one of those protection layers for the Drow Ranger. I think for me at least, I see За энэ нэр hodсон багийн дараагийн шатн дээр Luna Galaxy game unlocked. баг эсрэг тоглоно доо. Давай Lama энэ эсрэг. We need to see Давай Ламагийн downbreak гэж бас чанга юм байлээ дээ. of the patch to be that explosive hero. I buy Blink, I Echo Saber, God Strength. Oh, bye Drow. Thanks for playing. Drow can itemize to deal with this. She can buy Butterfly down the line. За Secret-с ч одоо
Support бандах юм уу? Offline баатар бандах юм уу? Ер нь Dark-ээр бандсан дээр хаа. Siles-ээр ямар тач юу бандж байгаа юм байна. Өнөөдөр нэр улнит Свен жинх уларсан даа гинэ. Улнит ч уг нь Свенээр гарах нь батар штэ. Давай ламач ерөөсөө л тэр чигтээ чанга гай юм лээ гинэ. Чанга гэдгийг нь чанг гэж уншдаг нас. Чанга. Бас л нэг эсрэг ертөнцийн доод тоглодог юм. Ер нь бол Secret. I want to give him a chance to just kind of break through the protection layers which Secret are putting up, and then Quest getting rid of another big stun. За Winch pool. Drew-ийн damage-ийг нь багасгах учраас ерөнхийдөө бандаа ирчлээ. Maybe there's some cheeky enigma pick to give them all the wombo combo team fight. But I could also see За Custis Primal Beast-ийг бандж байгаа юм. You naturally sit up front, you will soak up some of the spells of Quest, which will then hurt their ability to find the drow. They have plenty of options. I think. За бараг л даун брикер авах юм байна да Secret. Any chance of an Underlord? Тэ mid checker. I think my concern with that is you annoy Sven a little bit with Mid checker орж ирсэн. but you do nothing to Bruce split and roll. And you never really Map нэг дээр enter a fight. If the game юу Secret талдаа Pango, Quest талдаа чихэр байсан. Тэгсэн чинь одоо map 3 дээр болохоор солигдчихлоо. Shaker finds initiation because I'm just an aura. Би бол Quest-ийг яг л нэг одоо offline дээр Dark-ээр аваад Maybe they're trying to win the game before Shaker-ээс бол айгаад шаардлагагүй гэж боддог юм. the other two that I mentioned provide Тэгээл ерөөсө Brave-тэй чихэртэй with auras. тэр Drew-ийн лэнийг бүр яг саваа ичмаар санагдаад байна. Third and final game, you might want to have some insurance built into your lineup. За Oracle-тэй болсон. Okay. Like as Oracle. makes sense. The only reason I feel like you might prefer the Underlord is just positioning. You don't have to get in. За нэг нэг Dispel-дэг Батар гэдээ би яриадсэн тэр Батарыг л авчичлаа юм байна л да. Нэг Dispel-дэг Батар хэрэгтэй тэгээд Sky эсрэг тоглож байгаа учраас. They could even flex the Shaker. За Secret яах юм бол доо. Something in the mid lane. I think that's what this primal ban was about, but PC also primals, but Oracle Quest гарчвал TI үзэх юмтай даа гэдэг. Тийм тийм. Үнэн. rather than more catch. За Toy Tantra. За. So there's your tide. All right. Toy Downbreaker мис хавцаал байсан тэгээд Toy авчиж байгаа юм байна. За Ravage авах боломжтой Rubik-тэй. Тэгээ тийм ч амархан бол байхгүй л те. Rubik ч уг нь даруулж гоё скил байна дөө. OG, Ravage, Fisher, Echo, Sky-ийн бүх скил. Ялангуяа Ancient Seed бол гоё. Reasonably well as well. I'm not sure tide completely shuts him out in any way, you know. За Omori Rubik энэ геймийг card чадахгүй хэдүүл харах нь дээ. Taking a little bit longer to digest with this one. This drow Yeah. pick is That's why I'm going like lane by lane, you know, taking more bite sized. cold. I think drow is a hero that does so much damage, and I think we don't see enough of her because of that volatility of can we protect her? Is the game state good enough for her to continue taking the fight? And Quest, they have answered her quite nicely. 3 cores that can find her. They've got survivability in the form of the Rubik and the Oracle. Aether lens, 4 staffs, glimmers, ways to get their spells into the fight or to kite away from the drow. And on the flip side, Secret, then they're super happy because they've got a tide to frontline, a tree to scout out with living armor. Like both teams have really drafted into what they were playing against. They're not drafting for themselves. This is a third and final game of respecting what they're bringing to it. And can Secret position perfectly this entire time? Will there ever be a slip up that Sven just rips through them? They can't really contest Sven's farm this. За Quest гинэ. Би ч гэсэн Quest гэж бодчихно. Can we just Төвшнөгс. Хай. I got an hour to talk about it. There's so many Орой минь. to try and think about. Чихэрч гай болно л да. Армел ер нь амар тоглож байна. Started. It's game number 3 between Team Secret and Drew Sven хин гамд илүү үтэ. Зайгаа авчвал Drew-н зохио алчин. Зайгаа авч чадахгүй бол Sven зохио алчин. of course. The team that wins this game will be Тэгээ going Quest ер нь бол лэндэ айгу муу илээ. to face off versus Энэ удаа гэхдээ яаж чадах нь харчлаа. TI. Quest ягаад ч юм лэндэ барахгүй л хэлээ дээ. Let's get into game number 3. As we do now, smokes. Now we're gonna get into game. All right. Well, there's nothing
nothing particularly exciting happening live right now, but it's a slight issue in getting immediately into the game. I think mostly we're going to be kind of looking towards like what this Pango can do at the level 6, of course. Noob, such a good Pango player as well. His impact in this game should kind of also determine how well the Drow does as well. There we go. We're in the game now. I realized I was going to take a picture of the game so I could show, but then I realized it's going to be a green map on a green screen, so it wouldn't work out. But either way, Noob always checking for the ward in the mid lane. Yeah, but also always positioned to make sure that he doesn't get the 3D ward by using vision in the trees there. Armel will protect his ward. Ooh, bit of fighting going on. As Heavy slows out onto Toby to start things off. Leech Seed plus the Frost Arrows are very annoying. Later on in the game, we'll also have Leech Seed plus Nature's Grasp plus Frost Arrows plus Multi-Shot. It's a really brutal combination and one which you have to be ready. Like this, I'm not gonna lie. I think Brewmaster's gonna get ruined down here. Yeah, I fully agree with you. Even with the Fade Bolt damage reduction on the Drow, it's not going to be enough to really punish them. And I expect Puppy to play the same way. Юу нэ? Юуийн secret штэ хожно бат гинэ. Secret уу? Мэдгүй. Би өөрөө Quest-ийг дэмжиж байгаа болохоор Quest-ийг хожчихосоо л гэж бодчих. Топ ч нэ өмдөө тайлгш. Үгүй энэ үг одоо болтлоо дээ. Зайл дөнгөрт байдаг гэсэн үг үстэй. IC story харсан уу? Та ч эвгүй дуурч байна л дээ. Та Templar Assassin-ыг хэлээд нүс бол намайг хэлээд нү. Pop яах гарвал 12 дараас нь TI чаахан дээ л гэж. Аль би IC story хараадах юм. Of course, TI2000 can always just hit the jungle likely. That's the thing about this Tide matchup is that the moment things get hard for you as a Sven, when you get those more points in IIT esports. Catch up there. Kaori helping him out as well. Always skill potential on Oracle, don't forget. Here is such a No, you байхгүй шүү дээ. Great utility. Oh no, actually taking quite a few heavy hits in the middle lane. Oh, you know. Just being very obnoxious with the constant swashbuckle, with the constant shield crashes. Respecting each other between the two of them, though, as the high fives come out. За одоо Фантомын алчнаас Divide за Фантомс дайбек болсон. Харснуу Рубик өгсөн харснуу. Хоёр одоо өвдөө унах хэвээр. Бүгдийг наадчих. За лидээс гарахгүй болохгүй таймогийг баашсан. За өвдөө удаа хас 3. За одоо Рубик алчнаас томцол дотор орж аймаг хэлбэл гараад ирэхдээ таймог хийсэн хасах дөрөв болсон. Нилээн даамал хий. This is GG comeback. Йоо. За болсон. Yeah. Тийм ээ тий. Нэр ямар эвгүй дуурай вэ гэж. Most of the games he's played, he's been on some Phoenix, Tree, SD, a hero that can at least keep the tower alive for a little bit longer. This one will fall. There is a inevitable gap going to be created. Yeah, Kura's really got his work cut out for him in the early game. Like late game, you know, playing Oracle, it's pretty straightforward. You just got to be at the back of the team fights, and B, when your team is getting jumped, always be there behind. So that makes a lot of sense. But yeah, coming through to the early and early mid, I think that's very, very tricky for Kura to actually play this. He's got to not feed whilst also being able to pressure FBZ and Yamich enough to not just take. Би ч бас топ чин байна. Амдад хэлсэн бол одоо бандашаа тайлгшаас. Юу вэ? Би тэгээ ховцгүй яаж суух юм бэ? Аа? Та ч яарсан мохоо хэрцэх хүмүүс вэ? Дрөв тэнцүү дрөв гэж. За хэдүүлээ одоо харна. Pango Shaker 2 яах нь гэсэн. За одоо Armed илүү энэ угаас тоглогч нь илүү байгаад наа. Armed бүр яг нөө обыг 3 тоглолт шанааж байгаа юм байна да. Нөө оби ч уг нь Pango чангата. Нилээн чангата. Эхний гейм дээр чинь Armed Pango авцсан нөө обыг жигээдсэн чинь. Энэ гейм дээр одоогор бол
Эхний 3 руу ороод ирвэл юу лээ? Минутанд 2 гэдэг чинь 1 2 3 6 8. Эхний 8 ороод ирвэл одоогоор Шекер буюу Армел бол илүү гарцсан явж байгаа юм шүү дээ. Honestly, not the lane I was expecting so far. At the moment, she's the lowest CS core, actually. Maybe he's been able to somehow come out of this okay. За доор Рубик. За энэ Тоби дахиад айгүй хэцүү лэн тоглож байна доо. Трент Дроуи эсрэг ер нь хэцүү дээ. За нэг багхан шиг өгчүүл гэж бодоод байгаа шүү дээ. Эхний гейм дээр чи бүр лэндээ 4 өгсөн шүү дээ. Тоби. We're holding the wave here and stopping you from farming. That's what happened in that previous game. In this one, a little bit more volatile. За голын зам одоогор бол ерөнхийдөө тэнцүүхэн л байна. Бас ч нэг тийм илүү юм бол байхгүй байгаа даа. Brewmaster was exceptional. His Tidehunter already is doing work. Харин наад чаар би бас тэгж бодсон чаар тэгж бас тийм биш байгаад лээ даваа. Би бас тэгж бодсон ч бас яг бодсоч бас биш байгаад лээ. Нүүб биш юм уу? Нөө об байсан юм уу тэгээ. Энд чинь нөөвгээд дунд нь анхаарал тэмдэгтээ обтой байгаа сте. За Фишертэй блоклох гэсэн амжилтгүй Оморыг. За нэг ганг явсан. За нэг хонвчтой бол байгаагүй ч гэсэн ямар тач. Армелийн цусыг бол нэлээд багасгаад авлаа. За Кавригийн үед бол бүр гэртээ хараад эргээд ирээ гэж байгаа юм байна шүү. За бараг голд буугаад ботлогийн рефилдээ 6 минутын павер үнийг шахах юм байна да гэсэн. Арай амжихгүй юм уу? Амжихгүй байна тэгж. No up биш noob шүү гинэ. За би өөрөө no up гэдээ удчихё бро. За Фишерсэн. Анхнаасаа угаасаа акустик дэмждэг байсан болохоор тэгээд энэ үнийг ингэж дууцаар байгаа. Нэгт сурчиж хоёрт угаасаа энэ голдоо анхаарал тэмдэгтэй байгаад байгаамаа. За 2000 Storm амин шидсэн. FPZ за Warcraft-аас Fortune өгөө шууд диспелсэн. За Courier-ийн TP гоё орж ирлээ. TP тайминг бол яг л таарлаа. За 7 минутын вестмэр өн. За аль аль талаасаа хулгай цэлгээ явах уу яах вэ? За гашцсан удаашуулсан Fortune орж ирэх ёстой. За Papi Nashcrop-ыг тавьсан. Нийтлээ. Та 2000 Storm амраа шидсэн 2 бадар дээр. За өгөх нь ч өгч. Papi-гийн damage. First blood энэ Papi бүр өстой. Амар сайн тоглоод наа бүр. Бүр гоцгой тоглоод байна. За ролыг тандар дарах гээд байгаа да. Тусламжтай байхгүй. За Courier дээшгээ Wisdom rune-ыг нь хулгай их нь гутлаа байхгүй чааваас амар удаа алхаж чинь. За shot орж ирсэн. Fortune дээр удаашуулсан. Deny гэсэн амжилтгүй. За авсан. Кермалад авсан. За энд одоо тэгээд торгуулаа төлөндөө. Амиа өгөндөө. За гэтээ нэлээ их цаг очих юм байна те. Тийм амархан бол өгөхгүй л юм байна. За нэг наашаа гүүгээл нэг цаашаа гүүгээл мана гүүч боллаа тэгээд өгсөн. За мид шекерч хатуу байгаа да. За Панго ерөнхийдөө жоох илүү гараад ирлээ лэнээсээ. За ер нь бол яг Тэнгисэнци ярьсан шиг л болоод байна. Панго л асуудалгүй лэндэд байгаа наваатартай ч гэсэн нэрэл тэгээд шүү. Би бас нэг энэ ч тэмдрээсээ. За Исууш багтлыг доошоо буучлаа нүү. За ролыг танд дараа дамжсан. За аншин цэлэр сайлсцсан ч гэсэн оройтчлоо. За Армелийн үед бол мөргүүлээ доошоо буусаа. Равэж орж ирсэн. 3 батрын равэж. За Исууш баг хийж амжсан, экотсон, Армел эндээс амьдэрсэн. Twist спортын 2 спорт буюу Омар болон Courier гэсэн хоёр хүн хоёлаа газрын өрснөөс арчигдсан. За Team Secret гэдэг баг лэндээ үнэхээр сайн байна да. F12-ыг бол ерөөсө баталгаатай авч байна. Twist энэ лэнд айгүй муу тоглоод байна. Энэ ер нь Тоби гэдэг хүнтэй ч хамааралтай байх. Тэгээ ер нь л айгүй муу л байна. Christmas actually runs straight back into Brewmaster. I didn't expect this. I thought he would maybe move to a safer part of the map. Асуу. Тийм бах те. Not the most efficient at jungling. Only a couple creeps away.
If you are Quest though, you need to get your Pango and Rubik together, join with this Brewmaster, get this split to net a couple kills. They are currently smoked up. За PC чинь сайхан байх чинь вэ. They don't want to be playing in this bottom side of the map now. They have fully given it up. Мэдгүй би бол Secret-ээс онцлох хоёр хүн гэвэл энэ Arimel Papi гэдэг хоёр хүнийг л онцлмоор байна. Papi бол ерөөсөө л амар байна. Энэ Quest-ийг бол хожуул гайхадах юм алхал байна. Үнэхээр л амар сайн тоглож байна. Өмнөх амьдрал Papi л бүх юм хийсэн дээ. Arimel ч тэрийг нь гомдоогоогүй. Godlike дуургаал ерөнхийдөө тэр чигт нь mid game-ыг аваад late game дээр угаасаа impact өндөр байгаа л тэгэл дууссан да. Papi бас энэ game дээр dot-лоос эхлээд дээдлийн тирнийг хүртэл гүйж байгаа штэ. Тэгэж очиод бүр first blood-ыг айлхаа Svender хийж байгаа байхгүй юу? Papi бүр яг л амар сайн тоглож байна. За доор руу гарсан илүү шрүүн. За энэ удаа бол рүүнээ аваад амжичих юм шиг байна да. За PC-ийн TI2023 5100 network-тай Meteor Hammer-тай тоглож байгаа. Tower-ыг бол тэсгэхгүй ойлгомжтой. За нэг боргоцоо гэж яана гэдэг шиг. Уг нь бол таравсал та. Тэгээ миний хувьд бол боргоцоо. Өчигдөрч мө юуны Кыргызстаны таравсагч бүр яг л боргоцоо шиг болгосон да манай эцгээд. Гой тоглосон да. This time around, the net worth does reflect a Quest that can be quite active in the mid game. All three of their cores are sitting healthily. In the middle, it's only FBZ who's having an exceptional game because he's a tight hunter laning into Sven Oracle. It's an absolute freebie. We'll see where he goes with. Hodсон TI юу? Үгүй дахиад нэг даваа байгаа. Duna Galaxy гэдэг баг энэ тоглолтыг үзээ байж байгаа. Hodсон баг нь тэр багтай тоглоод тэгээд тэр хоёрыг нь hodсон TI. За ингээл нэг харуулсан ирчээд тэр нэгийн тавруудыг бол тэсгэдгүй мөө угаасаа Meteor Hammer ингээл унгаасаар гал чинь ойлгомжтой. За голын замын тавраа бүр Dina хийсэн аргаа ороод. За дээр Storm Hammer Rod танд орж ирж байгаа. Arimel-ийг нэг мөргсөө. Дахиад нэг мөргсөн амжилтгүй хөө инээр юм уу? За Fadebot хийсэн. За. Ямар Galaxy сайн баг юм уу нэ? Оо сайн. Энэ QST Sports чи хожиж доошоо ловер руу унгаасан баг штэ. QST-г хожсон шүү дээ. Тэгэхээр ер нь бол сайн шүү. I think the only thing that TI2000 needs to be respectful of in this game is the overgrowth from Papi. Because once he gets his Echo Saber BKB blink timing, he'd want to go hunting. But if he gets hit by an overgrowth during BKB and the Drow can click him, easily can go down. So we will see a very careful entry. Барах Лукипетэ ороод бас хүснэгтийг нэг хальт арчаарай за. This could be extremely disruptive. And for Sven at least, he likes to buy Silveridge. And FBZ, a great game for him so far. But 5000 network дайжгүй байна. Ер нь нэлээд сайн байна. За Crystal-ийн хувьд бол Dragon Lance авцаа одоо шууд Agni-ма шивтэлцээ явж байгаа. We'll see how Quest wants to approach this, but their cores are farming very well. We've seen this story before with the Tide Hunts versus Sven, where you have a great time on this Tide Hunt. You're like the big hero. You die once, then suddenly. За Drew Agni-м гараад ирэхээр Drew гэдэг баатар бол угаасаа шууд хүчтэй болдог. Тэрийг бол манайхан мэдж байгаа. Drew ч тэгээ гоё баатар да тоглоход. Зартаагаа стак авчих гинэ. Авцсан одоо Yankun Galactic-ийг Voyage-ийг гусна үстэй. NoXy гэсэн байна. Хожноо. Voyage-ийг чинь ер нь л хождtiin да. Тэгээ Voyage бол ер нь сайн мэлээ. Global тэмцээнд ер нь айгүй сайн тоглолт юм аа. Айгүй сайн тоглож илээ. Тэгээ энэ удаа манайх ч гэсэн маш сайн байгаа шүү дээ. Айцээ. Тэгэхээр ер нь бол хожчих байхаа л гэж хүлээгээд байгаа шүү дээ. 9 сарын 3 тоглоно. 9 сарын 3-нд тэгээд Misat TV дээр каст явна. Тэрний кастыг би өөрөө хийнэ.
Манайхан тэгээд IC-ийн тоглолтыг 9 сарын 3-нд орой 7:30-аас байлуу. Тэг санаад байна. Хүлээ авч үзэн үз. Миса ТV-гээд сууг дээр бол явнаа. За нөө опинч Билинк аваад араас нь агним шивтэлцээ явж байгаа юм байна шүү. Били харцаа бол 4-1 байгаа. За Армелийн хувьд бол Билинк нь бэлэн болсон. Дараагийн айтем агним байх ёстой. За тэгээд бик би оруулж ирээд тэгээд Silver Edge-тэй ч юм уу тэгжэл тоглох ёстой доо. За PC дээр киллийн оролдлого явах гэдэг нь арай л хатуу баатрыг сонгоод байгаа юм санагдаад байна. Алах гэж нилээн болно доо. За PC тэгээд би айгуу гой нуугаднаас. Маш гоё нууж байна. За Sony network ерөнхийдөө жоохон тасрах тийшээ хандаа л байна. Madness Echo Saber-тэй болсон. Драфт талтай илүү байна. За драфтыг бол яг аль нэг гэж хэлэх вэ? Secret сайн юм аа. Муу бол биш ээ. Ер нь айгүй тэнцүүгийн харагдаад байгаа юм. Би зүгээр дэмжиж байгаа бага quest-ийг л хожижоосоо л гэж бодоод байна л да. Түүнээс ч яг драфт гэвэл бас жоох хэцүү л баг. За энэ ч ороод ирсэн. За Cowrie дээр өлтийгээ өгж амтсангүй топыг алдчихлаа. Шууд дабл кил. Өлтийгээ өгж амтсангүй топ дээр. Өлтийгээ өгсөн бол уг топыг хувьд бол ультимейт задлчвал тэгээд аюулгүй л дээ. За Echo Ravage гэсэн хоёр скиллийг шууд шахаж хаяад хоёулын нь унгасан да. Only 7 kills in the first 20 minutes of this game. Quite a farm intense start. Drove Jisven's нэг зайгаа авчвал цохоо алцтай юм да. Болон Pango гэдэг толгой дээр нь гардаг баатартай учраас бас Quest-ийг айгүй дайггүй болов уу гэж бодоод байгаа юм. За FPT. За байгаль харканаар төлгсөн. Ойрхон хүн явж байгаа гэдэг мэдээлэл авсан байх хэвээр доо. For the important window of the game. Yeah, when it comes to early strategy, in all three games, Secret have had the number of. За Рошон зохих гээд нүү да. Даавар тоглоод ч. Хоёр баг. Рошон зохих үг нь болоо гэдэг айлхайлна. Really going to have to look at. Armel, he's just going to be able to leave. This is not good. Quest, I mean, they've only had one kill, T. Like we're talking about how they're struggling. They've had one kill. They're getting very little. For 3 games. Well, that's what Quest have done. Yeah. In 3 games of constant farming, it eventually worked out in one game, and yeah, they've just never been in the lead. За пиццыг харсан да. 25 minutes of any game so far in this series. Been a very patient. Maybe they approach Secret with a different mindset to other teams and. Yeah, I find it interesting how Noob especially responds to this as well. За Cowrie 9-ийн хартан зогсоол. Тухайн амтан ороод ирэх юм бол өлтөөгөө өгөндөө гэж бодоо зогсож байгаа бах та. За голын замын таврын зохихоо шийдсэн. Тринттэй учраас Living Armor өгöd байгаа. Ер нь гилип дарснаас өөрсгөө. За тэгээ стил тэгээ дэмэж нь хүрэх учраас зохиод авчиж байгаа. Make sure they never really run at us, yeah. T2000 has to be complete. This is the time for Quest to start getting more kills. If you look at the wider itemization of Quest as well, they really are leaning into this mid timing. Brewmaster's looking for a load of sorb. You got a 4-star on the Rubik there. За Тоби. Lotus Orb шивтэлсэн. Sky Draw 2-9 гоё юм байна те. Сайлсаас нь гарч мараад айгүй дайжгүй юм байна. За ерөнхийдөө бол доогуур л тоглох гэдэг нь Рошон зохих гэдэг нь 20 минутан дээр. Исвенч онлайн болчихно.
fall victim to in these scenarios. Тэгвэл бол одоо Блинка бол Сабра буцааж нийллээл тэгэл болчихж байгаа сте. За Дрүүгийн хувьд бол агним нь ерөнхийдөө бэлэн болж байгаа хаа. Network нь 7.6 зурагд чинь Dragonless аваа шууд араас нь агним авах хэвээр. За одоо нэг 1000 гол дутуу байх болоо да. Тэгэл ерөнхийдөө бэлэн болж явах хэвээр. За дээшгээ өгснө гиндэ. За Кристалсыг харсан. Shield Crush хийсэн. Гастер үлээс оромчгүй. Родыг Thunder Storm амир залгаж орж ирж байгаа. Кристалс өгөх нь өгөх баха. За зөрүүлээ Гастер үлээс 2 родыг сайлсдаж байна. Омор. За Тэлкинсгээд ойрлуулсан Годыг дарсан 5000. Үхэж өгөхгүйс учраас ерөөсө төвчээр алдаад Годыг дарчлаа. За Epic дээр West өгсөн байгаа. Storm амир Fade Vault Yamage нөгөө талд нь бариулсан. 2 Mystic Flare уунсан. Warcry-ыг дарсан. Урд нь гарсан. За Void Spirit-ээр хойш нь түлхсэн. Epic өгсөн Fade Vault орж ирээд дуусгасан. Ард нь Армелыг салхицсан байсан. Армел битэгтэй зайгаа авсан. Дахиад урд нь гарсан. Shield Crush удаашуулсан. Dive-лад орсон. Void Spirit-ээр хойш нь түлхсэн. Storm Hammer, Fade Vault, Armel. За Creep зохиод дуусгаа ясан 5000. Creep зохиж давхраараа дуусгаж байгаа маань бүр төвд нь орж ирээд алчаагараа яваад өглөө. За 5000 network илүү Quest Sports. За 21 минут Wisdom руу гарахад тун ойрхон. За Wisdom-ыг бас Secret авчих юм байна да. Something that we didn't mention as well, Brewmaster is an old school counter to Tidehunter because in the fight you just tornado up the melon. You can't crack it off, you can't help him out. Now you can focus on the engagement. За доошоо зурсаа. Ерөнхийдөө айлын жижигтлийн гурвалжингаар тоглоод. Рошон лугаа дөхөё. Тэрэ байрлал ойрхон тоглоё гэж байгаа бах. За God mode байхгүй учраас Secret. Одоо манайх юм хийгээд урагшлан гиндэ. Гуранбаатар смог дарсан. За God-ийн хувьд бол 5 секундын дараа уншчихна. Родыг тандарч гэсэн уншсан. Ерөнхийдөө бол Quest-ийн хувьд бол cooldown харьцангуй бага. Багтаа скиллүүдтэй учраас ер нь байн даа гэдэг их боломжтой гэсэн үг. За 5000 гол дээрээс айж байгаа бодож байгаа ч юм аа. За Crystal сагны минь бэлэн басаа. 8000 голттой. Араас нь Hardcam bike оруулж ирэн shard down гэж байгаа. Өндөрлөг дээр гар зогсож байгаад ерөнхийдөө зот чинь л гэж байна. Эсвэл яа зайгаа авч зодлох юм бол да. Тэр л асуудал байна да. Тэр л асуулт хэвээр байгаа даа да. За Рошонд орсон. Secret мэдчих хэвээр Гуранбаатар смог-ийг дарсан. Нашгаагүй. За өөдөөс нэг үзэхгүй байсан юм бах та Quest. Рошонд руу ингэ байгаад их юм уу? Бэсээсээ гар зөхгүй юу? Замаар би өгөө зогссон уу? Зогссон. За смоглоод гарсан бэсээс. За одоо яг л Родыг танд орж. За Papi сөөрөн дээр үхсэн. За Shield Crush Crystallis ч гэсэн унанда аврах юм байхгүй дээ. За Ravage хийсэн хөвгтүүлээд мулти-шотоор зогсон. BKB-гээ дарсан 5000 шууд урагшаага орсон. Crystallis аймаа бодорол болж байгаа бах та. За манайх аймаа бодорол болсон да. Ард нь Armel орж ирсэн. Fisher-цээ омоор ямар гоё таймингтэй Fisher вэ? Armel үгсээ. Tide ч гэсэн ер нь эндээс унжил таарах болоо да. За TP out хийсэн амжилтгүй Shield Crush. Void Spirit хойш нь төлөж байгаа. Telkins-гээ дуусгасан. За энэ гейм ер нь ингэж игдэрсэн юм болоо да өрхий. За эргэж ирнэ гэдэг хэцүү хэцүү. Яг го дрөвтэй учраас тий high ground хамгаалт хамгаалт гэж юм байна л да. Гэхдээ л мэдхгүй дээ. Зүдээ. Анго гэдэг баатартай болохоор тэгээ дрөвийн толгой дээр нь гараад айгүй хэцүү байгаа даа л да. 50 зохиулахгүй л дээ. Дрөвик. За эцэг нь бүр нөө авч байгаа юм байна. Засаа Омарын Fisher бүр ямар амар орч ирвэ. Армелиг юм хэлгэсэнгүү. За энд мань хүн харин үхэж байгаа юм болоо магтаа дууссан ч үхээд өгч байгаа юм шүү. За тийм байна. Магтаа лаадаг бай. Шууд өгчлээ. За God дарцсан. Тэр хоёрыг нь зогч шүү дээ. I don't know if that's an opportunity for Secret though. I still feel like Chrysalis is going to need more
at the very least Hurricane Pike to just stay the hell away from these guys. And I want to be seeing 4 staffs on the support. 4-тгээс 7-10 болчих гэсэн чинь 6-тгээс 6-9 болсон л гэж байна. He is such a poor boy. This is a really scary part of the game. За Kaori Aetherlands-тэй одоо Blink аваад ерөнхийдөө бол map-ийн нөгөө зах зогсож байгаа л орж ирэл ганц удаа хүнээс ирээж өгөөл. Тэгэл ерөөсөө ажил нь болчихж байгаа сте. Oracle гэдэг баатрын хийх ёстой зүйл нь. Their high ground will be formidable to deal with. If Tidehunter goes for the Aghanims plus the Drow positioning deep behind, Secret can stall out this game for a long time if they don't get picked off for Quest. They're going to be mindful of that. Keep on looking for the pickoffs. Every time they have numbers advantage, towers will fall. Things will just build up for Quest. Net worth, XP. It's getting worrying, but as you say, they need to rely on their timings, their high ground, etc. Pull a Quest. And they definitely have that kind of draft. Оо, пүрэв даагийн комент ямар урт комент вэ? Crystal's Hirkari вэ? Миний хувьд бол нэг хүнэлтгүй би Crystal's-ыг. Тэгээд хүн болгоны хувьд ондоо штэ. Хүн болгонд бол өөр үнэлэгдэнэ. Миний хувьд бол Crystal's гэдэг үнийг бол нэг хүнэлтгүй. Or Secret takes it to some tier 5 showdown. Сайн байсан үе байсан гэсэн одоо бол тэгж амар санагддгүй шүү дээ. За айлгаа тормонторыг авчлаа. Kaori дээр шарт нуусаа, Oracle шарт талсан доо. За одоо өөрсдөө тормонторыг авчих юм бол Rubik дээр шарт унах юм шүү дээ. Бүрдөөгийн комментиг унссан. Урт байсан ч гэсэн унссан шүү. Тэгээ тийм байхгүй хоо тэр багтаал байгаа дөө. Энэ баг чинь Secret, тэр баг чинь Bitboom штэ. Тэр баг чинь Team Spirit штэ. Тэ? Maybe 37 minutes into the game so he could get a ninja gear, smoke himself around. Тэгээд дээрэс нь энэ багчин Secret өөдөөс нь тоглож байгаа баг Quest. Тэр чинь болохоор Team Speed Bitboom гээд багууд тэгэхээр тэр багасаа бас шалтгаална л да. Одоо Quest тэр нь өршөөлгүй хандах хөө. YouTube дээр аль channel байла? Abyss Sports гэж channel дээр. За Roddy танд оржсай. Шууд God Ars SV орж ирэл. Цохол алаа ичлээ. Epic стон. Яг л боргоцоо шиг л хөглөөтэй өөр хэмтэй. Юун тэр шивгаа мявга. Юун тарус марус. Мэдлэл хурд өгөхөд өглөө. За Arcane рүүтэй Pango байсан. Одоо тун удахгүй дахиад Roding тандар бэлэн болно доо. Нэг удахгүй дээ. Яа, Poppy гэдэг хүний 12 дараас нь TI-д орох хүсэл мөрөөдөл энэ хүрээд ирэн дуусч байгаа юм болов? Яаж байгаа юм бол? Яа гар хурууны хурд мурд гэж одоо 5-2000-ийн хувьд бол амар биш. Нүдэнд нь нэг байтар харагдсан ч л гараа яваад өглөө. За Poppy ямч хоёулаа Bishop-ийн жолоотой. Нэг юм атгацсан. За Quest 15,000 network илүү. Ages-ний хугацаа дуусж байгаа. Яарадах шалтгаан байхгүй. Рошон бол 3 минут 20 секундын дараа төрөх боломжтой гинэ. За энэ хоёрын яасан баг нь дараагийн шатанд юуны эсрэг юу лээ? Luna Galaxy багийн эсрэг тоглоно. Tempted, but the scan already being used, already being found out. And this observer down in the lane is just going to see Armel completely. And Sven, he's on the other side of the map at the moment. They're taking the other Tormentor between Toby and TI2000, so... Let's give a shard over the way of Omar. Again, another really nice shard. За YouTube нэр ийм шүү. Битсэн шүү, bro.
Yeah, once again, secret, just to kind of slow creep out onto a map. За нэр манайхан нэрээ үзэж байгаа лайк гэдэг тоглолтоо үзсгээрээ. Another decisive move, then the game could just be over. They are one ravage away from losing a lane of racks and momentum really being unreachable to get back to their side. And they have come Зүгээр. built into the lineup, right? The blink ravage, the solar crest on the tree to put onto the drow. They need through a hero. Йоо. We haven't had to talk about Koyori at all post laning phase. What happens when they try to combo a single hero? You're gonna get that big ticket false promise, saving the hero and then secret. They've used everything to kill nothing. That's why they are being so respectful at this position. He had the silver edge. He can just blink break this tide. In we go, Tide Hunter being blocked. За нэг акшн болсон. FPC бас л үхэж байна уу? Ravage дараад л үхээд өглөөд өөрхий. За Crystal-ыг 2 удаа force-доо тэгээд нэмэр байсангүй. Доса. Papi гонигсаа. That. За lower bracket-ийн final дээр Qst болон Luna Galaxy-с 2 баг хоорондоо үзэхэндээ Qst төшөөг авах нь дээ. Upper bracket дээрээс Luna Galaxy Qst-ийг хожиж доош нь унгаасан. За энэ удаа тэгээд WEU Qual гэдгийг л үзэхэндээ. Сүүлчийн слотын төлөө тоглоно шүү дээ. Шууд юм уу гинэ. Тэ нэг 5-10 минут брейк аваад шууд эхлэх хаа. Бодохгүй дээ. 11-ээс гэж шүү. 11-ээс гинэ. Ядаж Godlike дууруулчих юм байх юм аа. Тэгвэл алдагдлаа нөхлөө гинэ. Godlike-ийг эсвэл дуурах уу? Эсвэл Pango юу? Энэ хоёрын лайлныг дуурах та. Дуурна гэвэл Нарман дараажлыг хүлээх болсон уу? Тэгсээ. Хэрмэл гараад ирсэн. Яа, үгсэн гэж үдээ. BKB-гээ дарсан. За хонос дагаа дэмэжлэндээ. Хэрмэл гараад ирдэг юу л болох нь энэ үдээ. За BKB тайминг дуусж байгаа. Social Pack-л алдсан. Shield Crush, Gastар үлээж байгаа multi shot-оор зогсон. Echo-цсон. Нилээн гоё Echo. За Papi ихтэй үхээд өглөө нөгөө тал нь. Яа, Papi-ст гонглж байна. За Хэрмэл үгсэн. Crystal-ис унах нь тодорхой болсон доо. BKB байхгүй гэсэн эндээс гарах ямар ч боломж байхгүй. За Fortune Send орж ирнэ. За. Godlike дуурсан. За баяр үргээ. Алдагдлаа нөхөж чадлаа ач та. За. Тэм Fortune Send үлшгэ хоёроо. Тэм. Ерөнхийдөө бол тэгэл одоо таньдаг мэддэг хүмүүсээс бол ихэнх нь л дараажлыг л хүлээхээр боллоо. За 2000-ийн хувьд бол тоглолтын ихэнд нэг үгсэн. Тэрнээс хойш нэг ч үхээгүй. За эндээс одоо comeback хийвэл одоо юу ярих вэ нэрээ? Эндээс comeback хийвэл энэ жилийн TI аварга team secret л гэж хэлээ даа гэж. Papi last game carry болж хөвөрдөг support авдаг байж дээ. Харин тэр support-ыг нь бандаа хийцөө. За тэгээд тоглолтын тайлбар юмнууд нь бол таалагдсан маа тэгээд. Доны шивуулаа дэмжинэц. Энэ тоглолтын араас бол Luna Galaxy Qst Sports гэсэн тоглолтыг хэдүүлээ бол үзэх нь бол бараг л тодорхой болсон. Тэгээд такс гэж явуулсан. Уг надад бас баярлсан шүү. Thank you bro. Маш их баярлалаа. За өнөөдрийн үед бол ерөнхийдөө каст бол Luna Galaxy Qst гэж яваад дуусах нь бол тодорхой баха. Тэгээд 9 сарын 3-нд Mesa TV дээр ITC-ийн тоглолт орж ирнэ. Тэрний тоглолтыг бас кастын. За тэгээд ерөнхийдөө тоглолтын кастууд баг
нэг хэсэгтэй л ерөнхийдөө жоохон дуусах бах. Тэгээд нэг геймплей стрим ерөнхийдөө жоохон явах болоо гэж бодож байна. Нэрээ 9 сарын 10-наас Bitboom Dacha эхэлж байгаа. Тэгээд Dream League бас эхэлж байгаа. Dream League Season 21 Bitboom Dacha гэсэн хоёр тэмцээн. 9 сарын 10 болон 18-нд араасаа угсаад эхэлж байгаа. Bitboom Dacha-д юу байсан? Орох байсан. Team Astra багийн хувьд бол нэрээ татсан. Оронд нь EG орж ирж байгаа хаа. Тэг санаад байна. Team Astra нэрээ татаад EG оронд нь орохоор болсон. Astra-ийн хувьд бол багийн ростер жоохон алдаатай байгаад байгаа учраас ерөнхийдөө бол нэрээ татсан шүү. Тэгэхээр ер нь бол 11 хүртэл хэдүүлээ жоохон үзэх юм муутай байна гэсэн үг. За Soshpak Shield Crash-гээ No Op наанаас нь бүр холгоод байна. Бараг бэлэгтэд орохоор л байна да. Сап хийвэл хийж болохоор л байна да. За God дараа 5-2000 ороо зохиол шийдсэн. Бэлэгтэд орсон overhelming блинкер No Op. Soshpak хийсэн. Ард нь аримал багштуулаад байгаа. Storm Hammer шийдсэн. За 5-2000 урагшаага зохих уу яах уу л гээл эргэлдээ. За Harpoon-аар татсан Silver Age зогсон Тэлхэнсгээ бариад авсан. Шууд өгчлээ PC. За Rolling Thunder орж ирсэн. Ард нь ингээ space гаргаж явах хооронд нь нэгтлийг нь авч байгаа. Space ч гэж бараг л халаад байгаа юм шүү. Ой Crystals бараг үхлээ тэнцээ. За Fish ирсэн. За Hobson Tundra руу орно гэж юу болсон. Тэрний мэдээлэл ерөнхийдөө зогсон гойдолд орсон. Тэр бол ер нь Saksagаас шууд шалтгаална да. Saksaгийн нөө эрүүл мэндийн шалтгаан нь юу болох нь тэрнээс л хамаарах бах. Миний пэйж дээр хийсэн нөгөө постыг ерөнхийдөө харсан юм байна шүү дээ. Тэ амка. Тэгээд л асууж байгаа юм байна л да. Тэр бол нөгөө Saksатай бол шууд хамааралтай. Saksaгийн би ер нь жоохон хэцүү байгаа даа байл. Topс ер нь бол Tandraд ороод 9-ийн үед бол position 4 дээр тоглоо. Topson голын зам дээр тоглоом болно гэсэн нэг тийм. Бас жоохон ховж ив яваал хэлээ. Юу спигаа. Мартсан уу? За би өгөөдөр ачаад авчих. Оосон USB мартна гэж мэдчихсэн. Нэрээ тийш. Оосон мартна гэж мэдчихсэн юм өөс. За Papi сүүлчийн итгэл найдвар яах вэ? 12 дараас нь TI-д орох уг нь маш их хүсэл мөрөөдөл байгаа гэдэг. Ямар хэцүү байна. За Fish ирсэн, Multi-shot, ард нь God дарсан, Silver Age зогсон. За тэнцээ EPC зүгээр л под шиг зогсож байгаа төгөөд өглөө. EPC бүр үнэхээр хүн биш байгаад наа. Яг л под шиг зогсож байгаа л өгчлээ. За Papi өвчигээ дохиод өгөхөд өгсөө. За God like someone killed them 2000 үргэлжлүүлээ triple kill 2000. Fish ирсэн. Crystallis no damage. Энэ хүн damage харил. Лосангч. Йоо ороод ирсэн ультра kill 2000. Rampage байна уу? Тэлхээс ирсэн. Rampage. Йоо зүр жижиг өгөөчтэй Papi. Rampage алдаж дуусч яхаар. За Fish ирсэн. За энэ ч хамаа байхгүй дээ. Тэгээ. За Mega Creep дуурсаа. Double Rampage болсон. Яа. That. Яа. За тэлхээсгээд Fish-ийн нааталт нь гаргадсан. За Ravage орж исэн 5 батрын Ravage PC эцэц нэг юм Ravage хийлээ. За BKB даарсан. За No Op-ийн Wicked дуурч байна. За жижигээ битсэн. Энэ Rampage өгөхөөс өмнө жижигээ бичихгүй те. За. Энэ яаж байгаа? Яах вэ? Гунигтай штэ. Үгүй штэ. Papi бүр байхгүй. Rampage 13 удаа штэ. За Papi ингээд TI-г өнжиж ин доо. За пост өчнэ. Энэ дэр одоо пост өчих гээд дөөр юун дээр бичихвдээ гэдэг шиг. За Luna Galaxy Quest Esports гэсэн хоёр багийн best of 3 журмаар тоглох сүүлчийн эрхийн төлөө тоглолтыг хөтөлөө хэсэг хормын дараа буюу 11 цагаас үзэх юм байна. За тэгээ стримээ унтаагаад сая да.
Тэр үеэр хэдүүлээ эргээд болцсон. Бүр бака. Папигийн ойлгохыг нэг хальтаарчаад контрайда. 11 болтол юу их юм? 11 болтлоо мэдгүй. Яста мэдгүй. Папи бүр өстой яг л гоныг ллаа шүү хөө. In such a way that we never even got to see secret take any ounce of a fight that should come back promise. Yeah, they kind of like Secret kind of prowled the map, you know, getting pickoffs and putting the pressure onto Quest for the first like 20 minutes, but then yeah, one big fight, Quest come back into it.